자, 자, 짧게 줬다. 어, 잘했어. 아, 잘했어. 자, 짜샘 배치노. 샘 배치노. 자, 자, 그러면 사실 흥신 분들은 미치지 않겠습니다. 신문만 도수치와인, 이걸 떴다 남한 세계에, 이걸 떴다 비트니칸 곡, 이렇게 저수치, 비트니칸 발전 떴다, 도강으로, 짜땅으로, 멤버를 떴다 비트니칸 함 떴다, 이게, 누구에게는 똑같이 스파이트 비트 못하다 죽잖아. 이걸 비트니칸 인사하면 어떤 신인은 인사하면 이렇게 떴다, 이건, 그다 다른 어떤 곳이 좋아야 얘는 거기 것도 다르다 믿나 다른 계속 그쪽에 괜히 보는데 오늘도 괜히 신나와 세계 좋게 쓰는 걸 인데 로든 아가 아이스가 잘 비슷해 그만 그래서 안녕 같은 드라마 그쪽으로 가고 잘했습니다. 네, Чиглүүлж зүг замд нь оруулж явахыг одоо ахмадынхын зүгээс хүсэж байна. За мана мөнхийн хүчин өнөө бүгд тарах хэрэг хэрэг болж байна. Асан номынхан шинийг шинжтэй сэргээж таа бүхэн бүгдээ орж ирж байна. Миний өдөр гарсан компанийн жишүүн гэсэн юм дэмжиж тэгээд эхлээд дараалтаа энэ түвшний бол 2000 байгаа эхлээд дараалтаа шаардлагатай шүү байх эрүүл мөнгөл эхэн мөнгөл сарын мөнгөл эрхүү мөнгөнтэй очижсэн бол эхлээд дараалтаа шинжлэх ухааны ардсан мөнгөл эхлээд мөнгөл тусаар мөнгөл бүхэл сэтгэлээ эхэнш мөнгөний хамтлаа устрын мөнгөл Бүгэн их ашиглаж болж олж ажиж мөлөө байд. Ийм зүс бат өгөх юм яа. Цагийн хэрэг та өнөөдөр миний хамгийн баярлалт явуулсан зүйл бол энэ үсгэрийн энэ хэсүү драмата энэ замаар явж байгаа. За өвчлөж өгч байгаа хүмүүсийн хамтлагыг өөр байдаг хуучин хэлхэд нэг өөр байдаг. Альчууийн салхинд өөрчлөгдөөгүй энэ хүмүүс маш олон байсан бүрийг баярлж байна. 8 жилийн өмнөх ажилхан, 4 жилийн өмнөх ажилхан, 1 жилийн өмнөх ажилхан, 4 өдрийн өмнөх ажилхан. За, эхлээд манай арай хэтрүүлээд байна да. Манай эхлээд ихгүй дээ. Итгэж байна да гэж ингэж өргөлж дэмжиж халуун зүг сэтгэлээрээ наттаа цуг шахалтаж, наттаа цуг босож, наттаа цуг унаж, наттаа цуг шаналж хэлхээ дандаа дэмжиж явсан аа бүгдээ маш их баярлалж явга одоо гэлээ. Тэгээд ингэж бодож байна өнөөдрийн энэ уулзалт одоо агаатар маань ингээд зохион байгуулаад манай намын нийслэлийн намын ахмадууд цуглаа ер нь энэ ардчилсан үйл явцад хулгамдж байгаа хүндрэлтэй асуудлууд за ер нь энэ ардчилсан нам хамгийн гол нь яаж цаашаа шинжлэх ёстой юм өөрөө юу гэж бодож идэг үүнийг чинь сонсё хамтарч ярилцъя гэж ингэж урьсан энэ тухай та нар бол бүгдээрээ бодож байгаа юм хүмүүс тэгээд ингэж урьж энэ одоо анхныхаа уулзалтыг юм хийж байгаа тэгээд энэ байрыг бас манай нийслэлийн намын зүгээс ахмадуудаа цуглуулж ингэж уулзаж ярилцжээ гэж ийм одоо байсуус гаргаж өгсөн юм бол би
хуулийн баярта байгаа. Тэгээд энэ бүхний эхлэл болгож ус намайг өөрч ингэж уулзж байгаад баяртай байна. За энэ үйл ажиллагаа бол бас нэг зүйлтэй одоо давхцж гээд та бүхэн харсан байх. Арчилсан намынхаа гишүүнчлэлээ сэргээсэн. Манай хүмүүс намын дүрмийн дагуу гэдэг нь ер нь Монгол улсын хуулийн дагуулж тийм байгаа. Нөгөө ерөнхийлөгчөө сонгогдсон, ерөнхийлөгчөө сонгогдсон хүн бол одоо намынхаа гишүүнчлэлээс төлөглөсөн айс. Тэгээд түүний дагуу би намын гишүүнчлэлээс төлөглөсөж гээсэн. 2009 оны 6 сарын 18-ны өдөр тамарга өнгөр. Тэгээд эргэж одоо сая сэргээсэн энэ учиртай юм аа. Тэгээд бас нэг билэгдэлтэй юм бол ахмдуудтайгаа энэ үйл хэрэг 30 жил одоо цог зүтгэж энэ дотор халуунд нь халчуудад нь хөрч яваа. Та бүхэнтэйгээ бас ингэж уулзаж ярилцах боломжоор энэ ажил эхэлж байгаад төгөлийн баяртай байна. Та бүхэн бас санаа оноогоо хэлээч. Нэг хэсэг хүмүүс ер нь энэ арчилсан намын шинжилгээ юу гэж бодоод ер нь элбэг орж ингээд орж ирлээ. Одоо энэ нөгөө юу шуугна гэдэг шиг шуу гэж байна. Хүн бүхэн янз бүрийн аамаг төвшүүлж, ярьж, янз бүрэл байна. Тэгээд чөлөөт нийгмийн чи сайхан юм. Тэгэхээр та нар ер нь юу гэж бодож байгаа юм? Тэгээд та бүхнийгээ сонсохоос эхэлье гэж ингэж бодож байгаа. Тэгээд нэг таваран юм ч юм уу эхэлж аа бүхэн асуух зүйл байвал энэ намын шинжилгээтэй ярих гэж байгаа зүйлтэй ерөн өөрийн чинь оролцоо нэг ийм байх ёстой гэж харж байна. Миний эргэн тойрон нэг ийм бодолтой байж гэдгийг нэг энэ зүйлийг эхлээд би сонсъё гэж ингэж бодож байна. Тэгээд дараа нь энэ арчилсан намын шинжилгээ ер нь энэ Монголын улс төрд хамгийн боломжтой байгаа асуудал юу юм? Яаж шийдвэр зүгээр юм гэдэг талаар ярья. Тийм энэ одоо эрсдүүлч ямар нөхцөл байдалд орчод байна. Бидний цаашдаа яаж энийг гарсан одоо туслаад авч явах уу? Яаж амжилтанд хүрэх үү? Энэ одоо бүх нөхцөл байдлыг яаж бүрдүүлэх үү гэдэг асуудал. Өнөөдөр бидний өмнө амир тул хүндсэн ийм асуудал байгаа шүү дээ. Одоо 16 онд бид ялагдсан, энэ 20 онд бас дахиад ялагдлаа. Орон нутгийн сонгуульд ч гэсэн бас тодорхой хэмжээнд бас ялагдлаа. Ганц дүүрэг маань Сокотор дүүргэл 120 шахуу ялсан байгаа. Бусад дүүргүүд бол үнэндээ үнэхээр одоо сэтгэл төрөхгүй байгаа. Таны өмнө бас бидний хүмүүсийг ирсэн тань дээр өдрийг мэдээ хөргий. Харин хаа Монгол улсын ерөнхий биш байсан хүн. Таны тухай юм одоо ерөнхий бишийг одоо хасч байгаа бол манай энэ орны Сагийн байдал эрчүүдэд ажилтнаар ямар төвшөнд явж ирсэн. Өнөөдөр таныг харахад та ямар төвшөнд байна. Энийг нэгдүгээр та ярьжгаас хаан Монголын ажилтнаарын одоо цагийн байдал, өнөөгийн байдал, таны байх үе, хоёрын алдааг хаан байна. Юу нь одоо амжилттай байгаа талаас та ярьжгаа чанаа тандаа ярьлаа. За, ямар нэгэн өмнө элбэр дараагаа амийнхаа гишүүнчлэлийг сэргээс явагдалтай та энэ арчилсан намыг айгуулсан энэ өгтийнхээ нэрийн өмнөөс арчилсан сэтгэлээсээ талархаж байгаа гэж хэлээ. Арчилсан намыг яг хамгийн хүнд үйлдэл байгаа. Манай намын маань үзгээр арчилсан ерөнхийдөө саарчсан. Нөгөө талдаа бол нам маань аюу олон намын нэгдлээс учраас сайн төлөвшөж чаддаг үгээр амийн мань үзлээ хэрэгсэл сар үтсэн шүү байх. Уг нь бид удаа ашиглах гэдэг нь бид маань бол төлөвшөхийн болтой хугацаа бол байсан. Тэгээд энэ хугацаа маань одоо таны намын дараа байсан хугацаа бол одоо сар үтсэн бид бол өнөөдөр хүн тассан буюу үлгэр тассан. Нөгөө талдаа бол одоо хүмүүсийг улаан одоо өөрийнхөө талиг мэддэг хүнээр хагаж одоо энэ арчилсан намд явуулдаг ийм хүмүүсийг одоо хүндэж орж ирсэн юм шиг байна ийм хүмүүс. Эндрэс хандх нэг үйлдэлтэй түүндээ нэгдэж ирээд одоо намынхан ирээдүйг өсгөх намаа ядарч болох төр барих хэлээр аваач ийм ихэд ийм хүсэл болго бидэнд бол маш их бай. Энэ бас таны хувьд айхтай бүр хамгийн их байх гэдэг нь итгэж байгаа. Тэгэхээр энэ нэг асуултыг бол асууж байгаа. Америкийн цус ерөнхийдөө сонгуул 19 сарын 3-нд Энэ сонгууль бол
Монгол төлөвийг бол эхлээд дахин бол маш их үүрдүүтэй, өрлөлөөтэй одоо ийм утгаар сонгол болохоор дэлхийн хүмүүс харж байгаа. Тэгэхээр одоо энэ сонгуулийн үр дүн, сонгуулийн гаргасан Америк ерөнхийлөгчийн бодлого Монгол улсад яаж нөлөөлөх вэ? Энэ дээр бол одоо Монголын ашиглалт нөлөөлөх юм төвчлөлт бол байгаа гэдэгт бол юм болж байна. Энэ талаар одоо таны асуулт бас сонсож байна. Манай нам ясаад Ардын намын одоо тэр идэж уусан нөхдүүдэд хариуцлага хүлээх байдал нь өөрсдөө ажилхан зарим нөхдүүд ажилхан эдгэртэй хамт муу юм дуурайгаад идэж уугаад ингээд намын нэр хүндийг унгаасаа. Энтэй бол одоо бүгд санал нэгтэй байх гэж бодож байна. Цаашдаа өөрсдөө тэгээд хамгийн сүүлд нь нэлээд хүмүүс одоо ингээд яаж аваад явлаа. Энэ дээр ямар дүгнэлтийг цаашдаа одоо яаж ажиллах тал дээр намаа яаж жолоод явах тал дээр та бас санаа хэлгээчээ. Гурд нь гэвэл намын задрал бол ер нь доод дунд дээд чатандаа бол асар их болсон. Энээс болоод ерөөсөө сүүлийн 2 жил дараалан ялагдлаа. Энэ асуудал бол дээрээсээ доошо гişүүдээрээ хуваагаад бүлэглэлийнхэн хүмүүс ерөөсөө дээд бүлэглэлийнхэн доошоо гişүүдээ хуваагаад ингээд доо чатанд бүр урд нь бол үүрлэр байдгүйсэн шүү дээ. Гэтэл одоо бүр үүрлүүгээ ороод ирсэн. Ийм аюултай нөхцөл байдал үүссэн байгаа манай нэг. Энийг эвлүүлж чадах чадвартай боловсон хүчин дараа бид нар одоо олж сонгож намаа аврах хэрэгтэй байна. За доо одоо анх чатныхаа намын гишүүдийн үгийг сонсдгоо тэднэрээ ерөөсөө зарим одоо дарга нар бол хүн гэж авч хилцэдгүй ерөөсөө дөрөнг байдаг боловч дөрмөө хэрэгжүүлдэггүй. Энэ бүгдийг манайхан бүгдээрээ мэдж байгаа. Тэгэхээр энэ дөрмөл гаргасан бол одоо сайнж бай, мууч бай, дөрвийнхээ хүрээнд асуудлаа шийддэг зөв шударга арчилтай болох хэрэгтэй байна. Энэ дээр бас их анхаарах хэрэгтэй байна. Тавт нь гэвэл боловсон хүчний асуудал дээр манайх айгүй халтаа гаргадаг. Ерөөсөө боловсон хүчнээ таньж мэддэггүй, сонгож чаддаггүй. А тэр нөхдөд нэг албан дээрээ намын нэр хүндийг асар ихээр унгаадаг. Доо чатны бид нар өстө яс хатлах цуудаг штэ заримдаа. Тэгэхээр энэ дээр маш их анхаарах хэрэгтэй юм тей. Гол нь намын эвлэрлийг, эв нэгдлийг хангах нь одоо удирдахч бид нарт хэрэгтэй байна. За баярлалаа тэнд. Энд бидний хүндлэн бас ирч өөрийн санаа бодлоо хэлхээр ирсэн бүтэж дарагтаа бас баярлалаа. Тэргээ нэг сүүлийн үед энэ фейсбүк дээр нэлээд яваад байгаа. Тэр талаар зүгээр биднэрт нэг жоохон хэлээч яриач гэж хүсэж байна. Соёлын бодлогын талаар тэр хэлтийн явуулж байгаа нөөцийг буюу одоо хүчтэй энэ эсвэл монгол эсэргүүцсэн бодлогыг явуулаад хийж байгаа юм. Тэрийг эсэргүүцэж байгаа хүн нь бол таны гэж одоо фейсбүк дээр хамсаж байна. Сайн байгаа боловч саад зүйлүүд бас нэгэн ихээр нэг болин ичих. Тийм учраас энэ бас нэг санаа бас гишүүд биднийтэй тайлбарлаж ойлгуулчээ. Хоёрын дөрвөн сүүлүүд бол хэлтаас хараад байхад ер нь мэдээллийн сургуулийг хараад байхад санхүүжүүлээл тэгээд тэр санхүүжүүлтээр нь манай арчлалын одоо бас тухайн үедээ бас биднийг удирдах чиглэлд бас манлайж авсан хүмүүсээс маань байж хориод бас ийм үйл ажиллагаанд оролцуулаад ер нь арчлалыг ер нь уушгах гэдэг юм шиг надад харагдаад байна. Тэр талаар бас таны бас бидний тайлбарж өгөх гэдэг бодсон аваа. Тэг ил амт элбэг болоод тийм жинхэнэ оролцсон юм яаж хийсэн бэ? Таага мэдэх юм мэдэх баг. Яг сойсон хийсэн юм хэрэг бол элбэг одоо ахт уу? Одоо тали гал юм уу? Зойл. Одоо ингэ ийм юу уусан юм бэ? Тэгсэн за. Уусан юм бэ? Аа үний юм муу хайх юм аа үний юм гэдэг юм. Юу хийний гэж юм? Би хоороо хамт явсан чадах юм гэж байна. Ачсан нам тохирол тоо хүчлэг ийм сайхан явсан намыг бод ийм бодлоо хараад ирсэн. Эхлээд мэдчихв. Юу гэж хэлсэн? Ямар шинж тагийн
ага ямар ч юмс та сайхан юм да одоо ямар болох вэ лакаа юу хийх вэ хамт хийх би хийх захтар дээр бүгд одоо юу болсон сайхан болох гэдэг одоо энэ намын ганц хөөс тэр үед яг шиг тэр олон сайн мөнхөн хүнийг яг үнэ хийж яасан тэр шиг болцгаа юу тэр болцгаа Төрийн бүх өндөрлөлт ажиллаж манай намын лидер байсан хөн. Тэгэхээр Монгол орон хэд одоо яг алгандаа тайлж харагдж байгаа гэж би бодчих. Өөрийн чадах бол одоо дэмжүүлж үгээр. Тэндээр энэ ажлын одоо програмд нэг юм байна. За, тэгээд энэ Монголын намуудын талаар бол танд одоо өөрсдөө бүр хаана нэг одоо юу хийхэд одоо болох вэ гэсэн ийм одоо тийм ээ одоо мэдлийн боломжтой хөсөлт ийм одоо танд тусчсанаа гарах юм чи хайх ямар байгаад хийх юм байна. Хоёр дахь Хүмүүс ярьж байгаа нь одоо манай нам бол тийм ээ одоо мултай байна гэж. А энэ бол одоо үе. Та манай намын одоо эсвэл тиймс нам маань энийг одоо Монгол орныг бол одоо маань их усын одоо үгийн бодлоор нэг юм өдрчих. Энэ бодлогийн өөр хэн бодлогийг таньд одоо дүүсгэж гэж бодчих. Тухайлхийн бол тэр өдрлгүүд нь бол Идисхан бүх чинь бол өөрчлөн хуваагаар авчдаг. Тэгэхээр одоо уул ухаан байж байна. А жижиг дондуур өөрийн хөрөнгө байна одоо миний хийж байна. Тэгэхээр банкуудыг байна гэхний шиг сүмийн авчгаад сөөн тооны хүн амжилт идэнгө болгоод тэгээд зарим нь одоо энэ тийм дэвэж юм уучдаг гэж одоо ингэж арга хийждэг гэж ярьж байна. За ийм байдаг. Ингээд сүйдээ одоо нохоо байгаа ард сүмний хажилт яах вэ? Хатуулыг нэмэх, торгох, ийм хэдрээд одоо жоох ийм ажиллагаа түмэндээ ажиллахаар өөрсдөө их юм аягаад ийм байна. Тэгэхээр ард түмний ингэх юм бол одоо ийм зүг төрийн үдэртлэг шээ. Эсвэл явсаар бол ийм байна, түмний хат бол ийм одоо хэлвэл ард түмний хамхан болгож бие гэж ингэж би одоо хатуулт юм аа нээсэн. За өөрийнхөө намын хөл хэлмэн санаа намын хүч, намын хүчтэй хийдүүл байгаа боловч хэдэн байх дотор өвөглөөс олдсохгүй. А хоочны уур хотоо тагар хохоонд. Ерөөс үүхлийн олцохгүй ливинэг өвөнд авдаг хүн. Урамшгийг одоо ингэж бас хамаагүй аммааргүй байна гэж ингэж боддог. Тухайлхийн бол одоо Ацсантан бол одоо яг хонгос шиг юм болсон шүү. Эдгээр гадар аварсан нэг юм өдрийг. Ахаа намайг аваараа гэдэг одоо хөнгөлөр шиг юм болсон. Болчихсон үндэ гэдэг Ацсантан бодох юм. Эртэл одоо ингэж одоо дотн бутаргаа хамгийн сандыг одоо ингэж хуваагаад Нилийн олон хүнийг одоо урамшлаа штэ. Би одоо болд маань тэний хоёрын сүүгээ өчтөг харамсж байгаа байхгүй. За ийм их бол манай намын дийтрүүд хоорондоо зөвшөлт хийж чаддаггүй. Хэрийг одоо зөвшөлдөг олох юм бол сонсдог болох юм бол одоо бусад олох гүшүүд сайхан дагаж одоо ингэж ингээд манай нам очин хөрөөч байрндаа очин ардчил үгээр нийгмийнээс хөвчихгүй. Одоо гараг хуучин байдлаар авичих нь үлээ гэж яваагийн төсөлийн үр дүнд юм бодоод байгаа шүү дээ. Тийм. Ер нь тийм одоо диктатурын хатуураар л бидний одоо ноцчин зардал байгаа биш үү гэж бодчих. Тэгээд зөвхөн миний бод төвөөс болохгүй шүү. Хүмүүсийн ярьж байгаа тавс нийцүүлж байгаа юм байна. За энэ бүхнээ таны санаа бол юу вэ? Тэгээд лидерүүдээс яг нүлээ хитэн хүнийг олж байгаа бол тэгээд намаа одоо гэдэг бол тийм ээ орондоо сайн зөвшөлтөө. За ийм юм хийлээ да. Аа нам ман бүчтэй болголтгоо. Сагнаа байна. Хатай байна. Илэгдэрч байна. Автомагийн сэвэрлэгч шивээс хассан. Энэ бүгд ямар юмстай цэл залхуухан 40 гэдэг нь настаар орж ирж байгаа юм. Бүчтэй зэний төрөлтэй байсан бодог болж байна. Одоо би даах хэрэгээ. Арчлигийн бүхлийн эмэр эрдэнэ төрнөш үнэхээр энэ юу гэсэн бэ? Өөрөө Юулаас бодромоо битгий олон хоног олон шин бодож үзэж байгаа. Би одоо даалгарсан. Энэ бол ансхан эргэтэй, найрамдалтай, эргэтэй, хүчтэй байж болсонгүй. Олон сагаал, олон дарааны толгой төв болж, олон тийшээ зөвхөн хэдэн хүн ав зүгтээгээ алан тушаа дэвш. Энэ би бацсан үеийн зурчлагаа бүрийн хаан тухайд эргэлтэл яваад хаан гарчлаа зурчлагаа нэг явж исэн. Тэгэхэд сая ингэж би 24 дугаар гайхалтай 24 дугаар хаана ахмад зүйл нэр авахгүй.
Тэгэл энэ тэгэл явчихсан. Юу вэ? Арчлын уушилтай хоёр намын ус нэг хоёр болоод хаваалцсан. Би нэг ус чадахгүй. Айд ороод нэг нь хилээд араас ороод шал өөр юм яриад байна. Юу ч нэг том уудар дээр нам болчихсан. Мамаа уудар дээр суулт нам болчихсан. Үгүй арчлал. Ийм аймаар байна. Энэгүүд л шинэ сайн мэдж байгаа. Энийг нэгтгэж үгүй байгаа юм бодоод хөөрөө чи нам дэссэн гэж би баярлж байна. Энийг сэргээ. Энийг дээж Агираанд арчлал хад бид төр жоо нөхдгээ бид яаг байга хаан нэгтгэн хаан бүтэж үсрээ. Одоо сарч хин байна гэж ойлгоод ингэж эсвэл тавьдаг байсан. Баяр хөөрөө эсвэл зэрэг эдүүд жанх хутаачиж өсөлд харааж ирсэн. Тэгэхэд би түрүүний төвдөө нараад яваад өсөлдөө сарсан хүмүүсээ яваач шишин мэт ямар байдаг юм бол муутан шишин сараа үүсгэж яаж шишин юм бэ? Тэгэхэд эрдэнэсээ хангаад яваад Ara, ölçüm için bu kadar şey yapacağım, ayrıca yapacağım, bir de sevmeyen yapacağım. Gel sen sen hep uyuyorsun. Ama iyi bir herkes ilgi. Ama ben sekiz ben, bakma iyi ben, yedi bu tüm işi olur. İndi yedi kez toprağın sakata da Тэгээд ирэх он шиг бүгдээр басли. Энэ бас тодорхой байж болохгүй сосроор нэгэж манай аймаг дэ сайн хуваага илтгэлийг тавьчихсан. Та бид бүгд бидэн. Ийм ийм сайн болсоноос урчлаа хийгээд энэ бүгдээр яваа. Тэгээд би сайн арчлын 30 жил байна гэдэг талаар дуусах байн зүгээр хайр зүгээр хороо. Ахмад удаа арчлын сармад удаа явж байгаа байхгүй юу? Тэгээд тэгэхэд ойлж штэ. Манай арчлын одоо сэрмээр байна штэ хүмүүс. Хосмоо байна штэ. Бид нэр ахад илгээрээ гэлтмээр байна гэж. Энэ бол нэг сэргээ. Бүгд бид нэр явмаар энэ ахмадууд бүгд мэдчихэж байгаа. Ахмадуудаа бид нэр арай их жоохон. Тааш нь хийх гэж байгаа юм. Бид нэр чинь хондамыг олболсон энэ залуучуудад байшин гэх мөнгө хондамыг тавьж гисэн уусууд жаачтай. Бид нэр тэгээд дээш зэргээгээд дээрээсээ залуучуудаа ингэ оруулъя. Яа одоо энэ залуучууд ерөөсөө энэ арчил гэдэг юу гэж ерөөсөө мэдчихэж байгаа ойлгож байгаа алга. Сургуулийн багш нар энэ нэг одоо маш ойлгож өгмөр бай. Нам арчсан нэг одоо сүндөө байхгүй боллоо, арчлахгүй боллоо. Одоо бүгд арчигдлаа. Одоо ингэ удахгүй юм гэдэг коммунизм тэр одоо ялах гэдэг чиг юм уу? Ийм чигдэр маш их яриа хөрөө өрнөнөд ингэ яриад байт юм аа. Энэ бол энд бол итгэдэггүй. Монголын ардтан бол ухаантай ардтан. Арчлыг 30 жил энд орчсон юм их баг хэмжээгээр тийм ээ сайн уу хэмжээгээр бүгдээрээ тийм ансаад эндээс тийм ээ үр дүнгийн ансаад өнөөдөр ч гэсэн тийм ээ бид нар ингээ ярилцаад байж байгаа энэ чинь өөрөө тийм ээ арчлын хин хэмжээ ямар хэмжээ хаана хэрэгжиж байгаа нь ойлгомжтой 30 жил энд орч хэрэгжүүлж амт шинтийн үзэж байгаа юм аа өнөөдөр байхгүй болсон юм шиг байхгүй болгож байгаа юм шиг ингэж яриад байна гэдэг нь өөрөө утгагүй зүйл а ганцхан ямар төсөнд явж чинь одоо цаашаа яах юм гэдэг талаас нь намчваа хөвгөнчвэ энэ дэр ярих хэрэгтэй болтой. Гэтэл тийм ээ бүхэн байхгүй бол арчигдлаа байхгүй бол амны хэлгээр байж шүү дээ. Нөгөө мянга хэлбэл үнэн болно гэдэг шиг. Мянган удаа арчил байхгүй бол гэдэг бүгд ам амдаа татаад байх юм бол нэр нэг өдөр байхгүй болно шүү. Тэгэхээр энийг байлиа манай арчлагсад, манай арчсан намын гишүүд, манай хүмүүс энийг байлиа. Энэ талаараа тийм сэтгэл өөдрөг байгаач ээ. Тэгээ тэр болохгүй байгаа зүйлээ тийм арчлын журмаар эдэн далангүй яриад Сая миний хэлдэг тэр унсрынхаа төвшинг арай жоох өөр төвшөнд бодож байгаа шийдвэр гаргаач гэж хэлмээр байна. Анхны сугуул заалан дээр ачаар онцтойгоо олж ижил арчлалыг дэмжиж гарч ирсэн дөрвийн нэг нь би хамаагүй төвтөндөөс тогтох амар тайван дээр дөрөв мацаад арчлыг дэмжиж олж ижилээ. За одоо өнөөдөр бол тэр 30 жилийн асуудлыг бол үнэхээр энд бол бидний хийсэн ажил бол Тэгэхээр ямар ч одоо алт мөнгө эндэсэр химжээ химжих аргагүй гайхалтай зүйлийг Монголд авчирсан. Өнөөдөр тэргээр амьсгал болон цааш амьсгал нь харин зүгээр энэ дотор улс төрийн янз бүрийн тэр нэг ээдгэр тоглоом дотор ороод ингэ явж байгаа асуудал бол үнэн. За энэ дотор бид өнөөдөр улс төрийн намыг ялаад, нэг улс төрийн сонгуулийг ялаад цааш нь ардчлал эрхчлөө тусгаар тогтнол хүний эрхийг хагасан тийм одоо боломжит нийгмийн цаашаа цогцлон бүрдүүлэн гэдэг Энэ одоо өнөө цөл маань жоохон тоглох тал байгаа. Энэ дотор одоо бид энд гашгүй гомд шиг яг. Ягаад гэвэл ганц хэл шиг. Хэлбэл одоо ер нь хэлэж байхдаа бид энэ иргэний танхимыг хамгийн чухал зүйл. Энэ иргэдэд мэдээлэл хангах төрийн үйл ажиллагаа, төрийн үйлчлэгийг иргэдэд хүргэх гэдэг юм олон сайхан ажил байсан. Хяналтын систем бас бүрдүүлсэн. Бид нар одоо тэр нөгөө шилэн дас гэдэг ч юм. Ийм маш олон арчлын үндэс зүйлийг бид нэр хийж ирэхлээр явуулсан харамсалтай
Дондон байгаа нөгөө дарганц руу ян зэрийн одоо нөгөө нэг мөнгө гэж хаддаг усад устгаад дууссан баггүй юу? Яг үнэндээ. Яг тэр үнэлсэн одоо ачлын системийг нэг ч хүн тэрийг авч хэрэгжүүлэх тухай боддог тийм сайн дарга байгаагүй шүү яг үнэндээ. Тэгээ бид нар өнөөдөр иргэний танхим иргэний хилтэс гэдэг одоо дүүргүүд төр бүрэн хэмжээний тийм тогтцоо баг яг би бол одоо харин тэр одоо нөгөө бидний сөрөг яддаг нөгөө нөхцөл байдлыг устгаад бас дуусчихлаа. Тэгэхээр бид нар ийм хийсэн зүйлүүдэд дахиад одоо цэцэг шиг услаж, мод шиг гамнаж, тэрийг өшөө сайн хүртэмжтэй цэвэр агаар хэрэгжүүлэх бол өнөөдөр алга болж байна. Энийг хэн хийх вэ? Монголын арчилсан нам, арчлын төлөө сэтгэл зөрхөн цогцолдог улсууд, энэ цогцол манай ахмадууд, ирж байгаа залуучууд, хойч үеийн хүүхдүүд хий. Тийм учраас бид нар альва зүйл дэх тийм сурт амдахгүй сая замсыг хэлдэг зүйл штэ. Авчир дуусчлаа, мөгчлөө, бадлаа гэдэг ерөөсөө тийм байхгүй. Тэг чадахгүй. Одоо бид нар чинь тэр замдаа гараад энэ дэлхийн бөмбөрч зүг тийш эргэж байгаа. Тийм учраас бид нар тийм асуудал байхгүй. Тэгээ тав хүндээс амжилт хүсье. Аргачлан бид их өрний өдөр болон өглөө бүр цаг минут секунд тутам амьсгалаа сайхан тийм ирээдүй байгаа ихтэй байна баярлалаа. Сайн зүгээр дүүрд ирсэн байлээ. Тэгэхээр одоо бид нарын хийх ажил та хэлдэг шүү дээ. Бид доороос эргэд рүү гэж. Тэгэхээр та ер нь яг одоо манай шатны танаас хэлсэн бодлоо тэрийг бас та нэг шулуухан яриад одоо хэлчихв юм бол ч сайн байна. Тэр талаар. За за. За их шуудтай баярлалаа. Одоо бид нар ерөөс шууд шийдлээ ярих хэрэгтэй. Ийм төвшин бид нар бүгдээрээ 30 жил энэ дотор нь явцсан ийм улсууд учраас ер нь юу болохгүй байх, юу болж ийн гэдгийг бол бүгдийн харж мэдж байгаа ийм хүмүүс учраас би энд одоо лекц уншаад ингээд зогсоод байх шаардлагагүй гэж бодож байгаа. Тэгэхээр хамгийн түрүү миний бодож байгаагаар бол ер нь бид нар улс төр, улс орн болохгүй байгаа гол асуудал олон жил тойрч яваад байна. Яг үндэ бол улс төр болохгүй байна. А улс төр дотроо улс төрийн нам болохгүй байна. Ерөөс яг бид нар одоо тэр улс төрийн нам гэдэг маань тийм одоо шимэгч, хуучин одоо зөвлөлт бод улсын зөвлөлт маягийн тэр бүтэц тэр юмараа л бид нар улс төрийн намыг харж байгаа. Бидний гарчилж байгаа дараачийн шинэ нам уч тийм байна. Өмнөхийгөө өөрчлөхийг эсвэл өмнөхөө хуулж ерөөсөө өмнөх нь нэг баахан их мэдл авч ирсэн нэг тийм буруу юм хийж ирсэн баг бие гарч ирээ түүнээс илүү л тэрнийг одоо би буруу хийх ёстой. Түүнээс илүү л би их мэдлтэй болох ёстой гэдэг. Тэгээд тэрнийг тойрсон бүхэл бүтэн ийм систем бий болж уурсаа. Тэгэхээр би зүгээр ажиллаж байхдаа нэг хууль санаачилж өргөн барьсан. Тэрний нь улс төрийн намын тухай хууль. Миний одоо гол зорилго юу байсан бэ гэхээр ерөөсөө хуулиар бид нар энэ улс төрийн намыг өөрчлөн. Өөр ямар ч арга байхгүй. Тэгээд улс төрийнхөө намыг хуулиар өөрчлөө. Бүгдийг шинжлэе. Тэгээд шинжилсэн хуулийн дагуу энэ улс төрийн намууд шинээр зохион байгуулагдах ёстой. Инхгүй бол бид нар энэ шүтгэрийн дөрвөөс арахгүй. За ингээд нөгөө хуулиа санаачлаад улсын хурал дээр хилцүүлээ зүтгүүлсэн. Улс төрийн нам гээд нөхдүүд ирж ярьсан. Манайд ч бас одоо бүртгэлтэй 30-аад нам байдаг. За ингээд ихэнх нь дэмжсэн. Тодорхой улсууд тодорхой шалтгааны улмаас дэмжээгүй. Тэгээд тэр үед их хурал дээр олонхи санд авчаад байв. Одоо тэр хуулийн төсөл хэвээрээ байна. Одоо ингээд бид нэрийг харж байхад дахиад энэ жилээр, сараар ингээд харж байхад асуудал босч ирээд байна. Хүмүүсийн энэ шүүмжилж байгаа, ярьж байгаа зүйл дотор бол бүр үнэнтэй энэ зүйлүүд гарч ирээд байна. Тэгэхээр эхний асуудал бол миний хувьд бол ерөөсөө л улс төрийн намын хуулийг бүрэн шинжлэх асуудал. Тэгээд тэр хуулиа дагуулад хуулийн дагуу улс төрийн нам шинжлэх тухай асуудал таах. Хамгийн түрүүн энэ улс төрийн нам онцгой улсад байгуулгаас их онцгой том. Хуучин одоо энэ Монгол Ардын Улс Орны шин нийгмийг өдөртөн чиглүүлэх гэдэг юм онцгой байгуулгад байдаг шүү. Яг өнөөдөр улс төрийн нам ийм байгуулга байна. Бүх байгууллагууд очоод тэр одоо өөр газар хууль зүйн яам дээр бүртгэлийн газар бүртгүүлж байхад улс төрийн нам ганцаараа дээд шүүхэд бүртгүүлдэг. Уг нь бол дээд шүүх гэдэг чинь маргаан үсэх юм бол тэр намтай олбоотой байноу татан буулгах уу босах уу гэдгийг шийддэг газар шүү. Эхлээд дээд шүүхэд бүртгэж авах.
үүгээрээ эхлүүлээ бид нэр 90 оноос магадгүй тэр үед ч байсан байх одоо тэр 10 жил дотор үг өөрчлөх ёстой байсан өөрчлөж чадаа тэгэхээр юу гэсэн бүртгэлээс ахуулаад энэ онцгой бүх аж ахуй нэгжүүл Монгол байгаа хамгийн том ч вэ жижиг ч вэ төрийн өмчийн ч вэ бүгдээрээ хуулийн дор амьдарч бүгдээрээ татвар төлөө явж а улс төрийн намыг бид онцгой байгуулах онцгой юм болгож өгсөн за тэгээд төрийн эрхийг гарах юм бол бүр онцгой Ер нь улс төрийн намч бол төр хэвээрээ байгаад байна шүү дээ. Одоо энэ ард талын шийдвэрийг гаргаж байна. Улаанбаатарыг хэн удирдахуу гэдгийг улс төрийн намч шийдэж байгаа юм шүү дээ. Тэгэхээр энэ бидний явж ирсэн зам ерөөсөө өөрчлөгдөхгүй байна. Үндсэн улс төрийн нам. А тэгэхээр улс төрийн намд авчирсан улсууд одоо тийм дайсан болдог. Өөр институт болдог. Энд нэг муухай юм байна. Энд нэг аюул байна гэж өөрөөсөө тэр аюулыг зайлуулах хүмүүсийн тийшээ явуул. Сайн улсууд яриад байна л да. Төр юу ярьж байгаа ард түмний хүнийг л ярих гэх байхгүй. Их их тохиолдол тийм биз. Төр ямар уур амьсгалтай байна ард түмний хүнийг ярих. Зарим шүмжилж ярина, зарим дэмжиж ярина. Их их тохиолдол төрийнхөө амыг харах гэдэг нь шүү. Аль төрний ард түмэн адил. Тэгэхээр миний бодлоор бол тэр улс төрийн намын хувьд миний оролцсон гол асуудал юу байсан гэхэд улс төрийн намыг тэр дээд шүү бүртгэлтэй биш. Одоо энэ сонгуулийн ерөнхий хороо гэдэг сонгуулийн үед ажил хийдэг бүхэл бүтэн одоо байнгын ажил бата институт. Тэгээд энэ дөрвөн жилийн сонгуулийн уралдаан бүгээр байж байна. Улс төрийн намыг бүртгэх газар бол хямдах газар бол сонгуулийн ерөнхий хороо гарсан. А тэр сонгуулийн ерөнхий хороо энэ гаргаж байгаа шийдвэртээ улс төрийн нам зөвшөөрөхгүй байгаа бол шүүхтэр очиж шүүх асуудлыг улс төрийн амьдралын шийдтэн байхсан. Тэгэхээр улс төрийн намаас хамгийн гол авч хаях ёстой. Өөрчлөх ёстой юм бол энэ бүртгэлийн асуудал, харьяалын асуудлыг шийдэх гэдэг. Яг үүнтэй адилхан ямар асуудал үүсдэг юм бэ гэхээр улс төрийн нам хэн хэмжээ тогтоодог хэвээрээ байна. Хуучин социализмын нийгэм зөвхөн маягийн намууд хэн хэмжээ тогтоодог улс төрийн орчны шийдвэр, намын гүй хорооны шийдвэр гэдэг тэр аптэй хурлын парламентын ажиллаж байгаа хэн хэмжээ тогтоогод юм шиг. Хуулиар явж хэрэгжүүлдэг гэсэн. Одоо яг өнөөдөр энэ хэвээрээ байна. Тэгэхээр сонгуулийн ерөнхий хороонд өгч байгаагийн хамгийн гол утга нь цаанаа юу байдаг вэ гэхээр улс төрийн нам ерөөсөөр хэрэгтэн хэмжээ тогтоох шаардлага байх. Улс төрийн намын бүх үйл ажиллагааг болж өгвөл бүгдийг маш дэлгэрэнгүйгээр хуулинд бичиж өгөх ёстой. Бүх улс төрийн нам ажилтнаар зохион байгуулах ёстой. Яаж хурдан хийдгийг тэр нь яг адилхан. Яг тэр дүрмө ямар анхны шаттай байх ёстой тэр нь яг дүрмө ямар татвартай байх ёстой бүх юм дүрмө. Энэ бол ганц л жишээ юм. Монгол улсад татварын хууль гэдэг. Ер нь энэ улс төрийн нам Монголын энэ төр татвар төлдөг Монгол улсыг авч явж байгаа нэгжүүл нэгжүүлээс ямар ялгаатай юм? Юугаар онцлог тийм. Бид нар энийг бухан шилцсэн. Тийм учраас татварын хууль гэдэг авахад татварын ерөнхий газар нь тэр татварын хуулийг хэрэгжүүлдэг дөрвөн жилийн бүгдийн татварын ерөнхий газар одоо гаргадаг. Тан ажхуйн нэг сууж байгаа өөрөө татвараа төлөхгүй үгүй юу? Хэдэн хөв байх уу гэдгийг шийдтгийг дүрм дүрм гараад ирэхийг ажхуйн нэгжлэх шийд. Хамгийн том ажхуйн нэгжл хамгийн одоо мөн дүрм гараад ирэх хамгийн баг нь хамгийн баг гараад ирэх шийд юм уу? Ийм ихийг ямар ч байгуул эзэлдэг. Ийм учраас улс төрийн нам дүрм дүрм та болохоо бүх шийдвэр тэр хуулийн нам сонгуулийн хөрөнд гарчихжээ. Энэ бол бүр зарчмын асуудал. Энэ бүх улс орн улс төрийн нам зөв болоод улс төр нь зөв болж байгаа байгуулгууд газар руу энэ зам аяж. Тэгээд сонгуулийн ерөнхий одоо бид нь ямар хэрүүлгүй болсон шүү. Бид нэг хурдан хийх нэг дараа гацрыг л өөрчилдөг гэсэн. Одоо хоног бүхий ерөнхий зөвлөлийн шууд хурлддаг байсан нэг сар хурлдуулахаа болдог. Дээр үед үндсийн зөвлөлөөр өдөрт нэг удаа хурлддаг байсан бүхэн жил хурлдуулахаа болдог. Дөрвөн жил хурлдуулахаа болдог. Дөрөн жумаар нөгөө артаас шинээр ишин сонгогдож орж ирээд хариуцлага хүлээгээд явдаг байсан. 3 жилээр төрийг нь хайдаг. Үнд манай нам бол энийг хэрэгжүүлж явж байсан шүү. 2008 он гэхэд Монголын үндэсний ардчилсан нам 18 журамтай байлаа. 18 журам. Сонгуульд дээр гүйцэтгэхээс авахудаа, татвар төлөхөөс авахудаа, үндэсний зөвлөлт хорооны хурл хийхээс авахудаа бүгдийн журамтай. Тэр журмын нөгөө бүгд явдаг. Тэр хиймийн буудлаг үсэн яддаг юм нэгдэггүй байдаг чинь хөвхөн авч ирэх одох гэж хөвхөн өөрийнхөө төгрөөл нийцсэн шийдвэр гаргах гэдэг байгаа учраас дөрвөн сонгохгүй байхгүй. Шатрыг даагаар тавьчаад хөдөл шиг болгох гэдэг нь шатрыг даагаар тавьчаад даан шиг болгох гэдэг юм шиг. Шатрыг шатрыг нь дөрвөн сонгох гэсэн. Тэр үнэн л үг гэсэн.
Яг үгээр одоо тэр 13 гээд бүгдээр тоглолцсон байх. Тэр 13 гээд тэр 13-ийн дөрвөөр тоол. Түүнээс ч мушкины дөрвөөр тоолвол. Яг үүнтэй адилхан тэр дүрм журмын тэр усны намын өөрө тогтоод байна шүү. Оо манай үлдэх бай бол 200 үнтэй байна. Нэг дараа гарч ирээд өөрийнхөө хүмүүсийн нэмэх нь 400 болоод тэгэл өөрийнхөө их болооч. Тэгэл үйдэ хараад. Тэгэхээр ахмадуд юу яаж сонсхий? Надад хичнээн ашиграч. Өвсөн сонсохгүй гэж ерөөсөө тийш. Энэ дээрээ ч ороод дун шатандаа тийм байна. Тэгэхээр дүрм журм тогтоод хуулийн реформлаарлаа. Тэр сонгуулийн өвчө хороон дээр бүхдээ санд үйлчилт тэр тат бол тэр их бол байх. Бүх юм дүрм журмын сонгуулийн өвчө тогтоож байна. Улсрын нам ер нь юу хийх? Улсрын нам бол үзэл санаатай байна. Гэхдээ манай нам чинь энэ хүн суртлын эсрэг шүү дээ. Тэ? Манай нам чинь баялаг бүтээгчдийн дэмждэг. Энийг агуулж харах юм бол манай нам одоо ийм хөтөлбөр гаргах хэрэгтэй байна. Ийм татвар байх ёстой юм байна. Улсрын намын ярьдаг зүйл биш. А бид нар өнөөдөр улсрын нам юу ярьж байна? Ер нь цуглаад ярихдаа дүрм журмаа яаж өөрчлөх вэ? Шийдвэрээ яаж гаргах вэ? Тэр хэдэн дарга нар үлдэрч байгаа хэдэн хүмүүсийн хүсэл зоригийг яаж хангах вэ? Тусах вэ? Өөр юм байх. Тэгэхээр тэр дүрм журмаар тэр оролцоог тэр улсын намаас иргэдийг оролцуулах, хатамдуудыг оролцуулах, улсыг оролцуулах асуудлыг улсын нам шийдэх биш, тэр хуулиар шийдэгдсэн, тэр дүрм журмаар шийдэгдсэн байсан. Тэрийг хэрэгжүүлэх, хэрэгжүүлж чадахгүй маргаагах юм бол шүүхтэр болчихлоо. Би энэ ачхуйг шүүхтэр байхгүй очоод тапрын байгуул очоод шорон хийгээд хатан буулгаад байгаа юм шиг. Би энэ улсын намын чинь намтай яагаад тэгж хэлчих бол үнцэн хуулиар зөрчсөн бол хуулиар зөрчсөн бол тэр сонгуулийн ерөнхий орноо тэр шийддэг хэм хэмжээ тодтоож байгаа газар та улсрын нам санхны ийхгүй байвал ингэж авах ёстой. За гурав хамгийн гол шийдвэр татгаа асуудал одоо бид нэр ийх тал болох болсон. 90 он тэр 5 сантаар их хэлбэлсээр байснаас Монгол эхний шат өөрч. Хүн бүхний амьдрал гарвсан дээр тийм биз дээ. Иймийн амьдрал тэр чигээрээ хамгийн хэлээд авч байгаа бүх юм гарвсан дээр. Одоо улсрын нам тэндээ очих хэрэгтэй. Улсрын нам бол яг мөнгө шиг, яг фейсбук шиг, яг гар утас шиг хэрэгтэй зүйл болж үүрэх хэрэгтэй. Хүн бүхэн шаардлагатай үедээ хэрэгжилж болдог, орж болдог, харж болдог, тийм болох хэрэгтэй. Ерөөсөө бүх намын хуулиар нь бүх намын тэр гишүүн, гишүүнчдийн тэр овог нэр, аль суман хэн байдаг, аль дүүр хорон хэн байдаг бүгдээрээ шилэн байдаг. Тэр намын одоо татвар тэр зардал бүгдээрээ шилэн байдаг. Бүгдээрээ би зүгээр гаргацсан дээр харж ийж болж идэг. Тэр намын гишүүнчлээс одоо сандра өөрийгөө нуугаад ичээдээ тийм ямар шаардлага. Бүх шийдвэр яг тэгээд ирэх юм бол аль нэг нам 200 мянган гишүүнтэй 30 мянган гишүүнтэй байж болно. Энэс ичих бодох ерөөсөө шаардлагагүй. Яг 30 мянган гишүүн сая ярьж байгаа шиг хэн татвараасаа чөлөөд гэдэг нь хэн татвараас гэдгийг ямар үүрэгтэй хариуцлагатай байх юм бүх юм одоо тогтоцсон дүрм журмда тэрнийх нь дагуу улс төрийн нам ажилтдаг. Энэ шилэн болгох, энэ ил тод болгох ажлыг бид нар технологи дамжуулаад хийж. Тэгээ улс төрийн намын энэ шийдвэр гаргадаг журм яг хуучин зөвлөлтийн нам шиг бид нар ажиллаад байна шүү. Тэгээд нэг их хурл гэж нэг юм хийдэг, түгээр нэг дүрм батлуулна гэдэг үндсийн зөвлөлт хороо гэдэг, хуучин төв хороо гэдэг шиг баг хурл гэдэг шиг юм байгаа шүү. Яг л энэ замыг туулж байгаа шүү. Тэгэхээр 30 мянган гишүүнтэй 70 мянган гишүүнтэй байгаа бол 70 мянган гишүүнийх нь 20% дэмжсэн бол одоо тэрний 15 мянган дэмжсэн бол асуудал ингэж шийд. 70 мянган гишүүний 40 мянган гишүүн хэлэлцүүлэгт орсон бол энэ асуудлыг шийдсэн тооцсон. Энэ одоо асуудал олон төмөнд хүрэл. 70 мянган гишүүний 50 мянган гишүүн нь одоо уцаараа дамжуулаад санал өгсөн бол энэ хүн сонгогдсон тооцсон. Үгээр намын дараа тэр суман дээр яг адилхан тэр суман дээр 5000 гишүүнтэй 300 гишүүнтэй 200 гишүүнтэй байвал тэр 200 гишүүн оролцох боломжтой шууд оролцдог оролцох боломжгүй шууд дамжуулаад оролцдог. Тэгэхээр шийдвэрийн юмыг ард түмний оролцоотойгоор хүмүүс оролцож ижил гаргадаг энэ юмыг хийхгүй бол манайх явахгүй. Энийг дахиад хуульчилж өгөх хэрэгтэй. Энэ бол тэр одоо намын үйл ажиллагаа явуулах үндсэн зарчмуудын нэг болгомоор. Нам бол ер нь үйл санааных байх ёстой, үйл ажиллагааных байх ёстой, ард түмний санал бодлыг хүсэж байгаа зүйлийг сонгуулиар дамжуулаад хэрэгжүүлдэг гүүр нь байх ёстой. Түүнээс биш хэм хэмжээ тогтоодог, нэг хэсэг хүмүүсийн эрх ашигын төлөө үйлчлдэг ийм байгууллага ерөөсөй байж энэний хуулиар хоригдох хэрэг. Эхлээд улс төрийн нам хуулиар хоригдох юмнуудыг бид нар жагсаагаар заагаад өчөх хэрэг. Ийм юм хийвэл шууд татвар мөгднө.
ийм ийм юм хийвэл ингэнэ гэдэг. Тэгээд тэр тусдаа байх хэрэгтэй шүү. Та нар бодлоо. Та нар ч гэсэн хэдэн хүүхдээ сонгуулж байгаа шийдвэр гаргадаг бол та нар өөрсдөө өөрийнхөө гэр бүлдээ ахтуудаа хамаатай шийдвэр гаргаад байна. А та нарын тэр гаргадаг шийдвэр тэр хуулийн чинь өөр газар, тэр дүрм журмыг өөр газар батлах шүү. А улс төрийн нам бол хэрнийг хэрэгжүүлэх гарын авалгаа гаргах. Тэрнийг яаж хэрэгжүүлэх тухай юм. А тэр болохгүй бол улс төрийн нам санал тавиад тэр дүрм журм гаргадаг санал төвийг түүнийг өөрчлөх юм. Ийм хэлбэр лүү оруулахгүйгээр явахгүй. Тэгээд тэр сонголын өрөө хорон хэрэг тэр хуулийг зөрчөөд айлын нам илүүтэй үйлчлэх юм бол шүүхтэр очиж маргаан шийдэгдэв. Одоо ингэхээр яг адилхан болж байгаа шүү дээ. Одоо ингэхээр жинхэнэ өөрчлөлт энэ дээр харагдчих. Өнөөдөр энэ тухай хэн ч ярихгүй. Энийг бид нэр хуулиндаа оруулж өгөх хэрэгтэй. Дараагийн нэг миний бодож байгаа хамгийн гол зарчим бол ойлгомжтой байна. Улс төрийн намын үйл ажиллагаа, сонголын үйл ажиллагаа. Энэ дээр ганц зарчмын алтан зарчмыг бид нар хуульчилж өгөх хэрэгтэй. Сонгууль альва шатны сонгууль болсны дараа жилийн дотор тухайн одоо шатны сонгуультай холбоотой хууль нь тэрний жилийн дараа өөрчлөгдөх байх хэрэгтэй. Тэгээд дараагийн үлдэж байгаа 3 жилийн яг зөвөрөө мөрдөх. Манайд ямар юм болж байгаа та нар мэдэж байгаа шүү дээ. Одоо нэг сонгуулийн хуулиас 6 сарын өмнө өөрчлөхгүй гэдэг энэ бол буруу байна. Уг нь сонгууль болсноос хойш жилийн дотор өөрчлөгдөх. Тэгээд сонгууль болсноос хойш нэг жилийн дараа сонгуулийн хуульд гарч үзүүлэхгүй. Улс төрийн намын тухай хуульд гарч үзүүлэхгүй. Бүх юм ойлгомжтой. За 3 жил би ингэж ажиллах юм байна. Ахмад гишүүний хувьд би одоо намын дарга хувьд би нэг төрш гэж байгаа хүний хувьд ийм дөрвөөр тоглох юм байна. Манай намууд яагаад бүр сонгуулийн нэр дэвшил дуусах эцсийн өдөр 12 цаг болгож байгаа гэж дэвшүүлж шийдсэн шүү. Тэгээд та бүхний бүгдийн авиачилж гээд шоконд орох. Ээ манай юм гэхдээ тэр бүрээ гэрч нэ. Тэрний шин би танихгүй юм байна. Манай нам энэ юмтай өсчих нэ. Ийм намтай нийлчих нэ. Тэр сонгууль хэнтэйгээ нийлэх орох бүх асуудал тэр дүрм журмаар шийдэгдэх. Тэрнийх нь өөрчлөлтөн сонгууль болсны дараа жилийн дотор өөрчлөгдөж байгаа тийм хууль сонгууль бол ойлгомжтой байх юм. Залуучууд амцхийн юм хүсэж байгаа шүү. Манай намын юм л ойлгомжгүй. Арах хэн байна? Явж юуж тэрэнд мөргөөд байдаг, татвар төлөөд байдаг. Тэгээд хамгийн их мөнгө өгч байгаа хамгийн их татвар төлж байгаа хэсэг тэнд дарж тарж байгаа гээд нэрийн зарлал. Тэгэхээр яг ийм дүрмээр явах юм байна. Тухайн аймаг дээр хамгийн нэр хүндтэй хороогоо гарч ирж байгаа ихний 3 мөн зарчсанаа бас нэр дэвших юм биш. Тэр хүмүүсээр дөрвийнхаа дагуу тэр аймагтаа очиод 3 жил ажиллах ёстой, 4 жил ажиллах ёстой. Сонгуулийн маргаашаас сонгууль эхлэх гэдэг тэр хүмүүс ойлгох ёстой. Тэр дүүргээр хороогүй одоо цаанаас чинь сонгуулаад өмнө чинь ерөөсө сонгуулийн нэг 20 хоногийн дотор цаанарын өмнө бүхэлдсэн биш 4 жил холбоотой хамтдаа ажиллах байх. Тэр дүрм нь байнгын тогтвортой байсан. Тэгэхээр энэ ойлгомжтой байдал бидний бүтэн хэрэгтэй байна. Энэ асуудлыг бид нар хуулиар шийдэж өгч шаардлагатай. Дараа нь хуулиар шийдэх сайн миний оруулсан хууль бас унсны шалтгаан болоод өмч хөрөнгөтэй холбоотой санхүүжилттэй болов. Ер нь та нар бодоор улс төрийн нам гээд одоо Монгол, Монгол гэхэд нэг хүн сонирхэг ичтүүлээс нэг адны сонирхэг байсан гэж харж ирсэн. Тэгэхээр Монголын улс төрийн намын байшин гаднаас нь хараад цагаан байшин гараад ерөөсөд ойлгомжтой. Энэ оронд чинь тэр нам ихшил чухал байдгийг байна. Тийм цагаан байшин Америкийн Сан Францискод очоод намын байшин байж байгаа юм бол тэр Сан Францискод байж байгаа тэр цагуури гүнди тэр доор устна. Тэр гүүгэл мүүгэл байхгүй бол тэр улс төрийн нам гоё хай. Намын байрны асуудлыг бид нар их хур төв намын байрны асуудлыг их хур хэдэн сууд давсан. Нэг сууд давсан бол 10 метр квадрат, 10 сууд давсан бол 100 метр квадрат, 20 сууд давсан бол 200 метр квадрат гэж төрөө шууд гаргаад байна. Энэ өмч хөрөнгө байж байраараа уралдаж ийм хачин заваа юм одоо хуучин зөвхөн нам биш. Одоо та нар хараараа бэлжинд очиж харах юм бол төвийн комиссны төгсөөр хаа мөр гэхэд баг олохгүй шүү. Ардын хурлын ордын төлөвийн талбайг ажилд байж шүү. Гүр комисс нам үгүй юм байхгүй болохгүй. Орос очиж хараа Оросын дээр одоо Оросын нэгдсэн намын байрыг хайх бол олохгүй. Айгүй хэрэг асан байна. Манайд ямар вэ? Бид нар юун тасцсан бэ? Тэгэхээр нам одоо ийм том байхгүй шүү. Тэр намын байр, сууц, тэр санхүүжилт бүх асуудлыг төрөөс тэр иргэдийн нэмжлэгийг болгоод шийдчих. Аймгийн нам бол иргэдийн зөвлөс 5 хүн сонгогдлоо 50 метр квадрат аймгийн одоо тэр засаг захиргааны саналж өгдөг. Сумун дээр мөн ажиллах. Сумун дээр 5 хүн сонгогдлоо одоо хэд вэ? 15 метр квадрат шийдэх.
Яг л үйл ажиллагаа явуулахгүй юм дээр бүгдийн нэг төвшнөөс эхлүүлэх гээд. Энэ дээр манайхан харамталтай, энэ дээр манайхан цогцтой. Тэгээд түүгээрээ ажиллахгүй ихэлдэг, түүгээрээ бүхнийг явуулдаг, түүгээрээ бүхнийг хаахад ийм л байдалтай байна шүү. Тэндээс дээр авилгалч нь, тэндээс улс төрийн намуудын дэлж бус байдал. Одоо сая хүмүүс ярьж байгаа шүү. Монгол ер нь ардчлаас авах гээд юм уу? Ерөөсөө явсаар байгаа юм аа, хоёр хөштөг ажиллах болох гээд юм уу? Бид нар энэ дүрмээ энийг хоригж өгөөгүй ба. Энэ асуудлыг бид нар маш нарийн хоригж өгөх ёстой. Тэгээд санхүүжилттэй холбоотой сонгуулийн санхүүжилттэй сонгуулийн хуулиар шийдсэн бусад орны туршлагууд байдаг. Санхүүжилттэй болсон асуудлууд дандаа хэрүүл маргаан байгаа. Гэхдээ сайн шийдсэн газрууд бий. Тэгэхээр тэр сайн шийдсэн газруудаас аваад бид нар хуульчлаад ингэж өгч болж байгаа. Ингэх юм бол улс төрийн нам өөрийнхөө зөв байр дээр очино. Энэ хууль өөрчлөхгүйгээр ардчлалын нэмийг өөрчлөхий байх гэж бид нар хичээл өгдөг яах юм. Ихгээд нэг хоёр дараа өөрчлөлтөөр дуусна. Ихгээд үнсгийн төв одоо бодлогын хорооч гэдэг юм бол тэдний тоо хэд болрыг ихгээд одоо хэдэн сар хүртэл байгаа дөрвөн өөрчлөлөө гэвэл тэгэл дуусна. Нэг гурван өдөр хэрүүл бол маргааш хагаад дуусна шүү дээ. Дараагийн асуудал бол ардчлалын нам ил тод болох хэрэгтэй. Ер нь хэдэн гишүүнтэй энэ гишүүдэд дахиад бүртгэе. Яг хэдэн байгаа, хэдэн үлдсэн, тэр сумаасаа, багаасаа эхлүүлээд, хорооносоо, хэсгээсээ эхлүүлээд бүгдийг нэг сайхан бүртгэж авъя. Бүгдийг энэ технологийн бүх боломж байна. Тэр лөө оруулаад бүртгэдэг шинээр хэн орох гэж байгаа. Ардчилсан намын нэг давуу тал байгаа хгүй. Бид юугаараа давуу юм бэ? Манай нам бол ардчилсан намын ардчлалын ачаар тэр бүх суманд, бүх дүүрэгт, бүх хороонд, бүх газар Монголын засаг захиргааны нэгж бүхэнд яваад очихтал ардчлалын төлөө явж ирсэн хэдэн ахмад улсууд байж лээ. Тэрнийг дагаа гараад ирсэн тэр залуучууд унд насныхан байжлах. Тэр бүх улсуудын босгоод өх, тэр хүмүүсээ босгоод эхлээд бид нар хэн хаана явна гэдгийг мэдэх хэрэгтэй биш. Ер нь хэн хаана явж. Тэр Баян Хонгорт явж ирсэн ардчлалын процесс өнөөдөр Улаанбаатарт орж ирээд хаана байгаа. Яг намдаа байгаа мүү үгүй юу? Тэгэд энэ бүхнийгээ тгээ гаргаж байгаа шийдвэрүүд нь гишүүдэрээ дамжуулж гаргадаг бол. Нийтдээ гишүүдээ оролцуулж ээж. Тэр гурван үеэ оролцуулж ээж юмаа ярдгал болё. Ингэхгүй бол болохгүй энэ лүгэ оръё. Дараачийн нэг хийх ёстой юм бол тэр миний хэлээд байгаа үжил санааныхаа бүрэн дээр хөдөлөө ирээд зогсъё. Баруун талд яваад байгаа мó зүүн талд яваад байгаа мó социалист нам юм уу ардчилсан нам юм уу мэдгээ байл шүү дээ. Монголд ардчлалын эцэг болсон л ардчилсан нам. Энэ юу юм? Ардчил гэж юу? Ард түмнэр асуудал шийдвэрлэх арга. Тэгэхээр ард түмэн гэж юу юм? Бидний хамгийн ойрхон байгаа гишүүд дэмжигчид. Энэ хүмүүсийн хаа оролцоог л хангая. Тэгэхээр бид нэр эхлээд бүрэн дээр ирээл зогсч. Бид том төрийг эсэргүүцдэгэ. Бид энэ төсөв алдагдлгүй байх ёстой гэж боддгоо. Хэдэн их найдаар төсвийг та нар алдагдалтай баталж байна. Энэ болохгүй. Энэ төрийн албан хаагчид нэг үе 110 мянга байсан, одоо 180 мянга боллоо. Энэ биш вэ наа. Тэр одоо бат үйл бид нар санаачлал нэг цагийн үйлчилгээгээл одоо манай хүмүүс л ярьдаг шүү дээ. Энд чи ямар сайхан болцсон юм бэ? Тэр зах дээр очоод энгийн нэг юм авах гэхээр нөгөөний хитэн дарга хотын гүйцэтгэх захиргаар гүйж очдог биш. Тэнд очоод шийдүүлчихэйн. Гэхдээ тэнд төрийн үйлчилгээний 30% нь гарсан бол энэ хотын захиргааны 30% төсөв багасах ёстой биз дээ. Гэтэл 30% багасах биш 70% нэмэгдээд байгаа биз дээ. Нэг байшинтай 4 давхар нэг байшинтай байсан бол 10 хитэн давхар 2 дахь байшин нэмээд бариад чаддггүй. Дахиад бариад чаддггүй багтахаа байш. Энэ яг дагаад явж явах ёстой ш. Них мундаг төрийн үйлчилгээ бүгдээрээ цахим боллоо, бүгдээрээ тэр машин руу орчлоо гэдэг юм бол тэрнийг дагаад нэг хүн суртал чи буурах хэрэгтэй байгаа юм шүү дээ. Яг манаа нам энэ нэг л ярьж явах хэрэгтэй. Яг энэнийг дагуулад бид нар хийж явах хэрэгтэй. А ингэх юм бол ард түмэн хүлээж авно. Ард түмэн ойлгоно. Тэгэхээр энэнийгээ бид нар ярьдаг, энэ юма хэлж чаддаг ийм байх юм бол бидний асуудал явна. Яг тэр үжил санаан дээр л очие. Бид нар хувь хүний эрх хөдөлгөөг дэмждэг. Тэ бид нар баялаг бүтээгчдийг дэмждэг. Бид нар татвар ванг байх шүү. Бид нар чи хийгээд үлдсэн улс байхгүй юу? Бид нар 4-10 гээд зарлаад татварыг тийм болгож ялж шүү. 2005 он та бүхэн санаж байгаа шүү. Аж ахуй нэгжийн татварын шатлын алга болгоод 10%. Хүн амын орлогын татвар 10%. Нийгмийн даатгалын шимтгэл 10%. Тэр нөгөө хуваарь одоо хөдлөмөр эхэлдэг тэр юу 10% гээд ингээд 4-10 гээд 2005 оны төгсгөлөөр Монгол улсын төсөв анх удаа Монголын хэдэн зуун жилийн түүхэнд анх удаа ашигтай гарч ирсэн. Коммунизмын үед бид нар зөвлөлтөөс л төсвийнхаа алдагдлыг нөхдөг байсан. 2005 онд л ганц удаа ашигтай гарсан юм байна. Яг тэр үед ганцхан жил би хувьдаа ерөнхий сайд хийгээд байж байсан болдог.
Тэр авилгад тэр юм руу ордог, тэр мөнгө нь эргээл татвартаа төлөөд ирэхэд бүр төсөв нь ашигтай гардаг. Бид нар энэ зүйл явах ёстой шүү дээ. Тэгэхээр ийм зам, ийм зарчмаар бид нар яагаад явж болохгүй? Авилгын индекс Монгол улс 120-д явж байгаа намайг ажиллаж байхад 70 руу унжижсэн шүү дээ. Үүн чи одоо гайхамшиг биш байсан юм уу? Бүгдийн л холбоол дайраад байдаг. Тэр нэг гадны байгууллага дүгндэг шүү дээ. Тэр авилгын индекс тэгж унжаа гэдэг бол Монголын тэр хүнд суртал авилгын систем тэгж одоо байлдаж гэн тэмцэж гэн тэрнийг үнэлж гэн ойлгож гэн л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бид нар яг тэр очих ёстой бүрэн дээр очоод юмаа ярих юм бол бид нарыг дэмжнэ. Дүрм журмаа бид нар цэгцлэх хэрэгтэй. Одоо энэ нам бүтц нь ямар байх вэ? Удирдлага санхүүжилт нь ямар байх вэ? Нэр дэвшилт нь ямар байх вэ? Сонгуульд нь ямар байх вэ? Шийдвэр гарах арга нь ямар байх вэ? Хурал нь ямар байх вэ? Ахмадуудаа яаж оролцуулах юм? Бүгдийн тэр журмаараа бид нар тэр хууль хүлээлгүйгээр намаа төрөө миний ярьсан нам шиг болгоод бүгдийн дүрмээр явдаг, бүгдийн журмаар явдаг л болгоч. Тэрнийг л гişүүд нь шаарддаг бол. Тэр нь буруу байгаа бол дахиад сайжруулаад өөрчлөе. Өөр арга байхгүй. Үүнээс өөрөөр хүн төрлөختөг нэх айхтар юм бодож олоод улс төрийн намаа шийдтсэн юм байхгүй. Тэгээ бид нар ялгаатай гэдгээ харуулъя. Сая би ялгааны тухай нэг хэсэг юм ярилээ. Ер нь танаа арчсан нам чинь ямар учиртай нам юм бэ гэхээр бид нар шууд эхлээд 3 өгүүлбэр холбоод хэлдэг байх хэрэгтэй шүү дээ. Хов хүний их хэрэг хчлөө бид нар хүндэтгдэг. Баялаг бүтээгчдээ бид нар дэмждэг. Энэ том төр байхыг бид нар эсэргүүцдэг. Монгол улсын улс үндэсний эрх ашигын төлөө бид нар явдаг. Уламжлалыг дээдэлдэг. Ийм л нам. Тэр өвөр Монголд монгол хэл бичгийн тухай асуудал гарч байгаа бол ардчилсан нам энэ дэр хамгийн түрүүнд дуугарч явах ёстой. Ягаад гэвэл энэ бол бидний уламжлал, бидний түүх юм аа гэд. Үүгээрээ л бид нар ялгаатай харагдаж явах ёстой. Тэгэхээр яг ингээд ялгаагаа бид нар харуулж чадах юм бол биднийг дэмждэг байсан, хайрладаг, тусалдаг байсан тэр бүх хүмүүс, тэр бүтц чинь өөрөө босоод ирнэ. Тэгэхээр энэ хилцүүлгээ бид нар явуулах шаардлагатай л гэж би хувьдээ бодож байгаа. Юунаас болоод юу болохгүй байгаа гэдгийг ер нь бүгдээрээ мэдж байгаа шүү дээ. Тэгэхээр иймэрхүү байдлаар явъя. Тэгээд намын хувьд хийх ёстой ажлууд маш хурдан зорилттой тавих хэрэгт. Энэ он одоо 2020 он дуустал бид нар ийм юм хийнэ. 2021 он гарлаа. Сая ерөнхийлөгчийн сонгуул гэж ярьж байна. 2021 оны 1 сараас 3 сарын дотор бид ийм юм хийнэ. 4-өөс 6 сарын дотор бид ийм юм хийнэ. Шууд хугацаатайгаа гараад гарлах хэрэг. Тийм биз? Бид нар энэ хилцүүлгээ бол мэдээлэл болон бид бүрэн дээр бид дүрм журмаа яншлан эх их хурд байгаа бүлгээрээ дамжуулаад тэр улс төрийн намын тухай хуулийг шахна. Бид нар тэр иргэдийн оролцоо шахна. Ерөөсөө бид нар нэг гурван юмд толгуурладаг ийм л нам. Өнөөдөр ардчилсан нам ямар болчтой? Идэвхтэй сөрөг хүчин байх. Ард түмний дуу хоолой болж байгаа шүү дээ. Ард түмний юмдаар бүхнээ тэрнийг л ардчилсан нам хашгирдаг бол хашгирч яа тийм ээ. Чан бол чан яа, шивэндэг бол шивэндэг, их хурал дээр бол их хурал дээр, Улаанбаатарын дээр иргэдийн хурал дээр бол тэн дээр нь яа. Бүх газар ардчилсан нам бол дуурж байгаа шүү. А хэн их вэрж тэнд нь бид нар ардчилсан нам их вэрж байгаа гэдэг нь зүйлээ явах. Түгээрэ дамжуулаад асуудал шийдгэл бүтц болвё. Оролцоо. За бид нар нэг юм их андуурсан. Энэ бол бидний амлаа. Ер нь энэ бүтсэн улс төрийн систем энэ юм дотор за одоо та бүхний хэлэхгүйхэд би өөрөө оролцсон. Би буруутай. Би энэ системийн бүтээлчт нь байсан. Тэр учраас энэнийг бүгд гүрээд гүрдээ дараад ирэхэд нь харж исэн энэ дотор нь явж исэн учраас би таньд одоо та нар нэг юм юу яаж сайн хэлээлэн л та. Яг энэ улс төрийн нам шийдвэр гарах гэж байгаа улсууд юу яриад юу хийж байгааг бидний үйлчлэр би нэг хэлчихсэн би үнрээр нь таньлоо надад л. Гэхдээ энэ улс төрийн нам гэдэг энэ мангас ч юм бол маш их хөвөрч чаддаг улс шүү дээ. Хүн уулзаа тайр ярил тайр ярьчихдаг. Гүр ерөөсөө танигдахаар шүү. Хүн уулзаад ардчил ярил одоо энэ ихэрж байгаа нөхцөл хуучин коммунистууд чинь ардчлыг бол шүү янзын ярил шүү. Оо би чи марцсан тийм марц. Хүн уулзаа шудраг ишгард бол оо тэгэлгүй яг шудраг байх шээ. Хүн уулзаа тэнд хулгайш байнгүй аа тийм байна гэдэг дагуулдаг. Хүн уулзаа шүүх тийм байнгүй аа шүү гэдэг яадаг үг гэдэг. Ерөөсө тийм биз дээ. Хүн уулзаа ташуур шард бол ташуур гаргаж ирдэг. Хүн уулзаа ном шард бол өдөс ном харав. Тэг хүн багш гэж харвал багш бол шүүрдэг. Эхнэр гэж харвал баг эхнэр болсон болов. Ийм хөвөрдөг болсон танигдхаа байсан шээ. А энэ юм яг тэнэгдүүхээр эмчийн онцгой байгуулалт болсон байхгүй да. Хуулиар үйл ажиллагаа нь явдггүй болсон байхгүй да. Тэр хуучин улс төрийн нам чинь хөвөрөл байгаад байгаа байхгүй. Тэгэхээр бид нэнийг өөрчлөх хэрэгтэй. Тэгээд юун дээр алдсан гэхээр
Улс төрийн нам гэдэг чинь иргэний эрхийг хэрэгжүүлдэг юм байна гэж бид нар эхнээсээ бодсон. Тэгсэн гэшин юм бэ. Ер нь улс төрийн намчийн сонгуульд оролцдог. Тэр сонгуульд оролцоо хөтөлбөрөөр дэвшүүлээд ард түмний хүсн хүлээж байгаа юм. Сонгуулийн аргаар хэрэгжүүлдэг улс төрийн байгууллага юм байна. Түүнээс биш намайг оролцох газар биш юм бэ. Улс төрийн иргэний эрхийн тухай иргэний улс төрийн эрхийг хэрэгжүүлэх хууль гэж би санаачлаад байнгын хорон дээр олон колоод их хурл дээр орж ирээд хоёрхан сандаар унсан. Манай иргэний улс төрийн эрхийг хэрэгжүүлэх ямар ч хууль байхгүй. Манай нар одоо хамгийн түрүүнд зарлах хэрэгтэй. Бид нар ард иргэдийнхээ оролцоо хангана. Хараарай. Манай намын одоо хурл болоход 10 гишүүн тэр их хурлд оролцож байгаа. Тэр одоо гол шатны хурлд оролцож байгаа 10 гишүүн та нарын ярьж байгаа сандыг дэвшхий бол бид нар тэр шатныхаа хурлаар авшилсан гэх. Тэ? Тэр иргэний оролцоо гэдэг юу вэ гэхээр ийм ерөөсөө санаа нь ийм л байсан юм. Манай ард иргэд намар юм шийдвэрлэхээр одоо намчин бас тусдаа субъект болчиход байна шүү дээ. Тасраад алга болчиход байна гэдгийг хэлсэн шүү дээ. Тусдаа бийт болцсон. Тусдаа өөр амьтан болцсон. Өөр амьтан болоод байна. Хүүх улс орнд энэ зовлон тохиолдоод байна. Тэгэхээр энэнийг хажуугаар юугаар нөхөх юм? Иргэдээ оролцуулаад бид нар 10 мянгуудаа гарын үсэг зурыйл та. 30 мянгуудаа нэг асуудал тавиад гарын үсэг зурыйл. Тэгэд 30 мянган хүн иргэн гарын үсгээ зурцсан асуудлыг тэр хууль нь тийм л байдаг. Тэрнийг дэмжиж их хурлын 3 гишүүн. Одоо нөгөө хууль санаачлах хэрэг бидэнд байхгүй шүү дээ. Тэгэхээр манай намч тэр 8 гишүүнтэй ба тэрний 3 нь энэ дээр гарын үсэг зурчих юм бол их хурлын хэлэлцэх асуудал шууд ордог. Улаанбаатарын иргэдийн хурлд байгаа манай 8 гишүүний 4 нь зурчих юм бол Улаанбаатарын иргэдийн хурл тэр асуудлыг авч хэлэлцдэг. Сум бас яг адилхан, аймаг яг адилхан. Одоо бид нар нам сарайчлаад байх хэрэггүй болж байгаа шүү дээ. Намаар юм яваа шийдэхгүй бол энэ иргэний асуудал гэдэг чинь тэр орон нутгийн санх үйлчлэлтийн асуудал гэдэг бид нар босгож тавья л да. Намаг ажиллаж байхад манай сумын багт 200 сая төгрөг иржээ сан. Түүгээрээ дамжуулаад бид нар зөндөө юм хийсэн. Одоо тэр орон нутгийн санх үйлчлэлт гэдэг чинь 100 сая төгрөг өгчээсэн бол одоо 10 сая төгрөг ч өгөхгүй байгаа шүү дээ. Тэр мөнгийг ч нөгөө дээгүүрээ хаваагаад идэх гэдэг шиг бүгдээрээ дээгүүрээ хаваагаад идчихэж байгаа шүү. Би ерөнхийдөө бах тэр хуулинд өөрчлөлт оруулаад тэр мөнгийг суулгаад нэг удаа 900 тэрбум төгрөг Монгол улсын төсөвт тусгаад хийж исэн шүү. Монголын бүх сум нүрээ угаасан юм шиг өөрчлөгдөж исэн. Та нар мэдэндээ орон нутгийн хөгжлийн санга. Яг хурл удирдж исэн дүүрэг дээр ажиллаж исэн хүмүүс мэддгийг. Дүүргийн иргэдээ тэр асуудлыг гаргаж ирээ хэлэлцүүлээд дүүргээ гэрэлтүүлэх асуудлаа шийдэж исэн. Огныхаа асуудлыг шийдэж исэн. Миний нэг хэлээд байгаа. Шилэн дансны хууль гэж би 3 удаа их хурлаар оруул зүтгүүлжээ. Өө тэр хуульч нь хөөхий баг хөл гарн тасархаа дайнд явсан хүн шиг юм болж батлагдсан шүү дээ. Гэхдээ ихтэй л хэрэг болоод байгаа шүү. Тэр хэрэг болоод байгаа. Зарим улсууд нь тэрний дагуу бас юм шаардаад шилэн дансны хууль гэдэг би нэг л юм ярьж. Та нарын юу ярьж байгаа, юу ямар шийдвэр гаргаж байгаа ард түмэнд падгүй байдг юм уу? Ихэнх нь падгүй. Тэртээ тэргүй та нар өөрчлөж байгаа төлөөл голдуу өөрчлөлтийн юмыг л оруулна шүү дээ. Яг үүндээ бол ард түмэн яаж ард түмний мөнгийг тэр татвар төлөгчийн мөнгийг яаж зарцуулж ийн гэдэг чинь сонь юм байна шүү дээ. Тийм биз дээ. Тэр мөнгө хаана юу болж байна? Энийг л харуулъя гээл. Нэг тэр би тэндээ биш нэгдсэн үндэсний байгууллагын тэр шилэн дансны тэр ил тодын хөдөлгөөн гэдэгт оролцож тэр 24 орны нэг болж би нүүбийн чуулган дээр хамт оролцож хамт явж тэр Америкийн ерөнхийлөгч Мексикийн ерөнхийлөгч эднэртээ ярьжээж нүүбээр тэр шийдвэрийг гаргуулж тэгээд энд авчирч шахчээж улс орон бүхэн тийм үр хүлээлгэж хийж исэн юм уу? Уг нь бол хүн юм санаад хийгүүл хийж болдог л байхгүй. Аа эднэр тийм байна. Эднэр ч батлахгүй байна гэж суугаад ийж болдгүй. Энэ чинь олон улсын механизм хүртэл байх. Одоо энд нэг гаргах шаардлагатай хууль бол тэр хяналтыг гаргах шаардлагатай хууль бол айгүй энгийн хууль шүү дээ. Иргэний мэд хэрхийн хууль гэж байхгүй. Монголд энэ бол хамгийн түрүүн хэрэгтэй. Япон улсад би айлчил хийгээд очиж байхад нэг сонинг нь харчаад Японд байсан манай ерөнхийсэд Абэ Мэбэ гэж бичсэн байхаар нь би хараад энэ ямар учиртай гэсэн чи юу наа чин Абэ ерөнхийсэд өчигдөр юу хийснийг цагтаа минуттаа сонин дээр гард юмаа гэж. За уншаатахтаа гэсэн чи Абэ ерөнхийсэд 7-д усаад цайгаа улаа 8-д ажил дээрээ ирлээ. 8-аас 9-ийн хооронд хэвлэлээ уншлаа. 10 цагаас их хурл руу орлоо. 11-ээс Монгол улсын ерөнхийлөгчтэй уулзлаа, зоог барьлаа. 1-ээс 2-ийн хооронд тим юм хийлээ. 2-оос 5-ийн хооронд тим олон улсын арга хэмжээнд оролцлоо. 5-аас 7-ийн хооронд тэгж ажиллаа. 7-оос 8-ийн хооронд орой хоолоо идлээ. 8 цаг 30 минутанд гэрлүүгээ явлаа. Болоо. Найзуудаа та нарын дарга нар ийм юм гаргаж өгж гинүү. А? Сард гарч ирээл нэг урлагийн номер айтай юм үзүүлж байгаа юм шиг гинт байж байгаа л те.
Ер нь хаан очоод 7 хонжоогооч бид нар мэдэхгүй шүү тэр дараа. Тэр бүтэн өдрийн цагийг Монголын ард түмэн зөрүүлв өөртөө зарцуулв мэдэхгүй шүү дээ. Яг энэ бүх юмыг ажлынхын өдрийн цагтаа минуттаа дараачийн өдрийн сонь дээр гардаг тэр ерөнхийлөгчийн президент хэмээн гээд вебсайт руу нь яваад орохоор байж байдаг. Тэрний чинь манай энэ Twitter чи жиргээч Facebook чи бүгд аваад тав. Их хурлын даргаас тэгэл байж байдаг, аймгийн даргаас тэгэл байж байдаг, сайдих тэгэл байж байдаг болгол. Ингээ харсан чинь үдийн 1 цагаас 5 цагийн хооронд энэ нөхрийн ажил олдог бүр юу хийсэн мэдэхгүй байлаа. Хэнтэй уулзсан гэж хойноос нь явна үү? Аль зочдод очсон гэж явна үү? Аль баарын цуусан гэж явна үү? Таамар дарга нараа бид нар Монголын ард түмэн дарга нараа юу хийж байгааг хэлж чадахгүй, харж чадахгүй, хуулиар харж чадахгүй тэд нар бидний төлөө юу ч хийхгүйтэй л байна. Яг тийм байгаа өнөөдрийн Монгол. Тэгвэл ардчилсан нам ийм хуулийг шаарддаг. Бид ийм хууль батлуулнаа. Та нар хяналтын эрхийг өчөө. Хамгийн шударга эрх чинь тэр ш. Хэлэхгүй бол та нарын өмнө нэг баатар гарч ирээд энд нэг бүлэг хулгайч байна. Эднийг давж ийж Монгол сайхан бол. Гэхдээ тэгээд дараад энэ Монгол сайхан болсон хаа нэг юм бэ? Монголын эдийн засаг 3 4 дахин өссөн хаа нэг юм? Ард түмний амьдрал хэд дахин өссөн хаа нэг юм? Чөмгөн дундартал ажиллаа мэрлээ гэдэг. Чөмг нь хаан дундараад байгаа юм. Өвөө тэр цаг минутаар яаж ажиллаж байгааг энд би мэдмээр биш. Бусад оронд бол тэр амарч байгаа хурд бичлээ юм байна. Нөгөө амарлтын хугацаа биш л 21 хоног амарч байгаа бол дунд говьд би өнөөдөр 7 цаг автаа ингэж амарлаа. Хаан явж байгаагаа тэр хүн цагаар нь бичдэг, өдрөөр нь бичдэг. Тэр гадны улс оронд айлчлал явж байгаа бол тэр нь гардаг. Тэр байтугай манад бол тэр дарга хинтэй уулзж байгаа протокол Тэр дараа одоо ганцаарчсан уулзалт хийж болохгүй байхгүй ус тийм хорио байдаг. Би айлгүй зөвлөлтөөр тийм шийдвэр гаргуулчихсан одоо манай энэ албан тушаалтнууд мөрдөдгөө шүү дээ. Уг нь бол ямар бизнестэй, ямар хүнтэй тэр цаг бүхэндээ бичгэж байдаг шүү. Чи тэнд нэг хоёр хүнтэй уулзсан гэж нэг тийч хоёр хүнтэй уулзсан гэж бичсэн. Аа гэсэн чи нөгөө намынхаа хоёр гол хүнтэй уулзаа та нар ч мөгөө тодорч ирсэн байлаа шүү. Дараа нь тэр илэрдэг л байхгүй. Өнөөдөр тийм хууль бидний гарт алга шүү. Тэгэхээр ардчилсан нам бол ард түмний хүсн хүлээж байгаа төрөө хяны төрөө байгуулгыг гэж байгааг хэрэгжүүлдэг сүх хэрэгтэй бол сүх нь хөрөө хэрэгтэй бол хөрөө нь алх хэрэгтэй бол алх нь ташуур хэрэгтэй бол ташуур нь тэр хэрэгжсэн ардчилсан нам байх шээ. Ардчилсан намаас бидний төлөөж төрж ажиллаж байгаа хүмүүс тэр л байх гэдэг. Тэр гүүр нь болоод ирэх юм бол манай ард түмэн бидний дэмжлэг босоо. Тэгэхээр үүгээрээ бид нар нэг ялгаагаа харуулмаар Улс төрийн нам гэдэг бол тэр намын өдөртөгчд бол мустын гар хөл болж болохгүй. Усад гадаад орнуудаас. Тэгээд бид нар яах гэж ардчилсан байх гэсэн би бодоод байсан үнэхээр энэ ардчил гэдэг чинь гайхамшигтай зүйл сонголт байсан юм. Гур гайхамшигтай зүйл сонголт. Монгол ардчилсан байх юм бол тусгаар тогтносон байх юм билээ. Ардчилсан байх юм бол аль нэг орны эрхшээл аль нэг өдөртөгчийн шахаг болохгүй юм гэж. Би хүртэл өөрөө тэгж гарч ирсэн. Монгол улс чинь ардчилсан улс шүү дээ. Та намайг улсын ерөнхийлөгч гэж бодож байна. Би ганцаараа Монгол асуудал шийддэггүй шүү дээ. Манай их хурлын асуудал шийдэл. Их хурлын цаанд Монголын ард түмэн чөлөөт сонголтоор юм шийддэг байхгүй. Монгол бол ардчилсан улс. Төрийн тэргүүн хүртэл шахалтанд ороод ирэхэд бид нар тэгж гарч ирсэн шүү дээ. Өө наадхай чиг их хурлаас асуух юм байна. Наадхай чинь ард түмнээс асуух юм байна. Иши тэгжээж бий даасан болж байгаа шүү. Ардчил бол Монголын бие даасан байдлын тэнцүү. Ардчил бол Монголтой тэнцүү. Ардчил бол Монгол хүний эрх хэрэгчлөөтэй тэнцүү. Би нэг юм дээр хатуу итгэдэг. Үнэхээр энэ хоёр хөшөөс улс төрийн системийн хувьд бид нар өөрөлд байх ёстой. Манайхан заримдаа улс төрийн бодлого яриад, жоохон томхон асуудал яриад ихээр хаан байгаагаа мартдаг. Хаан байгаагаа үргэлж санджаах гэдэг. Нөгөө бидний өвгдээс газар бол одоо төрийн үндэс, газар улсын үндэс гэсэнтэй адилхан. Байр шиг бол бодлогын үндэс байхгүй. Бид нар Орос хэл хоёрын дундлал байдаг. Ямар геополитикийн нөхцөл дунд бид нар байдаг вэ? Энийг л бид нар харах хэрэгтэй шээ. Ардчилсан намыг ардчилсан намын давуу тал юу вэ гэвхээр бид нар 90 онд явж байх нэг юм байсан шээ. Өөр Монгол ардын хувьсалт намын одоо гишүүний хүүхэд хүртэл ардчлалыг дэмжээгүүлж явахад бид нар асуудаг. Чи ардчилсан нам руу орчооч гэх. Вэн чи манай ээжийн нам, манай аавын нам би бас орч чадахгүй гэж байгаа. Айгуул тэр Монгол ардын хувьсалт нам руугаа ордог. Бид нар чин үе даасан. Одоо өөр ардчилсан нам энэ ардын нам хоёроос өөр юм юу байхгүй. Яг тэр гэр бүлд тэр эхээс тэр бүрэлдэхтээ хамт бидний энэ цусаар гүйжсэн тэр цусыг аваад
тэгээд хамт бүрэлдээ төрсөн тийм үе бай. Тэр 20-30 мянгаараа байна. Арчилсан намын гişүүд ахмдуу залуу үе арчилд итгэдэг тэр хүмүүс зүгээр л гэр гэртээ суугаад энэ ялагдал гэдэг юм сэтгэлэн жоохон гутраад ингээл байж байгаа. Төрүүн хүн хэлсэн шүү дээ. Ганцхан дуудахад дэрхийтл босоод ирэх ийм бүтцүүд бай. Энэ суур нь байж байгаа байхгүй да. Тэгээд ингэдгийг над руу бүр тийм занал хэлэл ирж ирсэн. Элбэгд оржоо чамайг бол чоронд явуулнаа. Бүр эднэр тэгж ярьж байгаа юм байна гэж. Тэгж ч ярьж байгаа юм байна. Тэгээ яваад эс одоо энэ нэг баахан улсуудыг хийлээ. Тэгээ явж явж тэгэл одоо үлдсэн баргаал Батүл элбэгд орж хоёр үлдчихэв. За энэ хоёроор л ингээл. Энэ хоёрыг харахаар нэг туг юм шиг харагдаад нэг төлөөлөл юм шиг харагддаг юм байна. Энэ хоёрыг нь хий. Тэгээ үүгээрээ юу гэж хэлэх гэж байна гэвэл энэ Монголд өнгөрсөн сүүлийн 30 жил бол алдаа байжээ. Ардчил бол алдаа байсан юм байна. Манай энэ 100 жилийн хугацаанд гарсан 30 жилийн завхар л байсан юм байна. Тэгээд ингээд нэг заслаа. Бүгдийн шоронд явууллаа. Бүгдийн шудраг шүүхээр шийтгүүллээ. Одоо энэ алдаагаа алга болгоё. Дахиад 101-р рүүгээ гоё замаараа явъя. Социализм одоо тэр юу байдгийг ерөөсөө тэр тэгж таныг ярьж гээ. Би сэтгүүлчихв. Би жиргэн дээр идэхтэй байдаг. Намайг дуудаад тэгж ярьж штэ. Тэр зүгийн дарга нар. Чи сэтгүүлч хүн одоо тэр элбэгд оржийн тухай муухай постууд байгаа тэрнийг тавиа. Тэр өмнө нь одоо хүн тоохоо болсон тэр юмнуудыг дахиад явуулаад өгөөч. Яг энэнийг манай хоёр хөрш хүртэл хий. Тэр элбэгд орж гэж хуучин ерөнхийлөгч нь байсан тэр элчин сайд нь хүртэл авчирээ шууд хэлж байгаа юм шүү. Шууд гүтгэж байгаа шүү. Гэхдээ бид нар энэнийг хэлж чаддаг. Би тэр бодлого дээр хэлж ирсэн. Хятад улс том байж болно. Элбэгд орж биеэр жижиг байж болно. Гэхдээ Монголоо өмөрөхөд, Монголынхаа хэл соёлыг өмөрөхөд, монголчуудаа өмөрөхөд элбэгд орж бол хятадын дэргэд жижигдэхгүй. Тэ. Гэтэл ийм мэдээлэл би хийж ирсэн. Бид нар ийм байх хэрэгтэй. Бид нар тэнд явж байгаа бодлогыг бид нар эсрэг үсч. Өнөөдөр өөр Монголоо өмөрөхгүй бол маргааш бидний өмөрөх хүн алдахгүй шүү. Тэ. Ийм бол Сайн тэнд асуусан одоо би тэр асуултууд руу нэг жаахан оруулах яг одоо хамгийн гол юм. За би өөр эхнээс нь явъя л дээ. Би нүргэж бичээд авчихсан. За дорж гутвийн асуусан асуултуудыг би ойлгосон. Ер нь ардчилсан намын цагийн байдал бат болог гэдэг ингээд тайр одоо ийм байх нь тийм байх гэдэг ингээд. Ер нь бид нар нэг зүйлийг тоохоглох хэрэг. Монголд ямар ч нам бай, хэн ч гэсэн албан тушаалтан бай, юу ч бай, энэ бол бидний дайсан биш байхгүй. Зүгээр л асуудлыг өөрөөр харж байгаа хүмүүс тийм биштэй. Ингэж бодвол зөв, тэгж бодвол зөв. Хүн бүхэн бодлоо байх ёстой байсан. Тэр үсрээс бат тулг юу гэж бодож, элбэгд орж юу гэж бодож, аль алигийг бид нар хүндэтгэл хандах ёстой. Өш бидний зам бол өшөнзөнгийн зам биш. Бидний зам бол шоронгийн зам биш. Бидний зам бол нэг нэгэ төвшил гэж харъя. Бидний зам бол нэг монгол хүний хараад энэ хүн бол хайрын юм аа гэж харъя л да, тийм ээ. Сайн нэг хүн босч ирээд нэг гишүүн одоо таар болсон тухай яриад уйлж ш. Яг тэрнтэй адилхан би таар болсныхын дараа уйлдэг биш. Байж их нь бид нэр энэ хүн туршлагатай, энэ хүн боломжтой. Энэ хүн ийм муу юм байж магадгүй гэхдээ энэ талын бид нар ашиглая л даа гэх. Ингээд явдаг байл. Тэгэхээр одоо бид бол би тэр аль ч намын ямар ч төвшин манай нам тэр одоо тэр буудлын сайдчлуус хэнийг ч дайсан биш. Зүгээр л Монголын тухай Монголын асуудлыг тулгамж байгаа асуудлыг өөрөөрөө харж байгаа, өөрийнхөө шийдлээр харж байгаа л утсууд шээ. Энд бол асуудал байхгүй. Бид нар тийм замаар явцсан юм аа. Бид нар ийм төвшинд хүрсэн. Тэр ардчилсан намтай холбоотой асуулт асуусан би тэрний бүгдийг яамлаа. Ер нь би миний нэг бодож байгаа юм байна. Яа чи намынхаа гүшүүчлэгийг сэргээс. Би нэг ийм зүйл хэлчихсэн. Өмнө нь та сэргээхүүгээр надаас асуудаг байсан ерөнхийдөө болсон байх. За яг өнөөдрийн ардчилсан намын удирдлаг өнөөдрийн байж байгаа төвшөнд намайг ороод ажиллаж чивэл би бол энэ лөө орч нэг шэргээж ормооргүй байна. Би 3-4 жилийн өмнө тэгж л хэлчихсэн. Гэхдээ одоо хэрвээ манай ардчилсан нам дүрм журмаа шинжилээд одоо бид нэг 30 жил энийг их тамдирлаа. 30 жил нэгдүгээр давхар тамдирлаа. Одоо хэдүүлээ 2 дугаар давхар руу гарья. Тийм биз дээ. Хуулиа ингэж өөрчлөе, дүрмээ ингэж өөрчлөе, асуудлын шийдлээ ингэж гаргаад тавья гэдэг 2 дугаар давхарт гараад шинээр зохион байгуулалт хийх гэж байгаа бол би одоо ёстой нөгөө зөвлөх гэдэг шиг хүмүүсийн нэгэн дэх миний ангаа яшин тэр шиг би зөвлөөд яриад энэ хүмүүстэйгээ хамт байж чаднаа.
Би өчигдөр бас ариулсан. Ямар нэгэн албан тушаалын төлөө ямар нэгэн сонгууль ярьж орж ирж байгаа юм шиг. Надад улс төрийн албан тушаал надад тэр оцсон юм бол хангалттай болцоо би. Тэг. Гэхдээ Монгол хүн нэг юм хэлдэг юм лээ. Би нэг удаа оо би хэзээш улс төр рүү орохгүй гэснийг Монголын төрийн их том ахмад зүтгэлт намайг дуудаад загинж ирсэн. Элбэгд орж чи яах гэж тэгж хэлж. Монгол хүн хэзээш гэж хэлдэггүй байхгүй. Хэзээш тэгхгүй. Хүсээгүй юм дээрээ тэр уулын толгой дээр гурав дахин тааралддаг л гэж ярьдаг үстэй хүнтэйгээ. Тэгэхээр чи хэзээч гэж хэлж болохгүй. Чи бол энэ 30 жил дотор 28 жил дотор монголчуудын бүтээсэн бүтээгдэхүүн. Чи бол монгол улстай монгол хүнд өртөө хүн шүү. Чамааг нь монголчууд ашиглах ёстой. Чи энэ дундуур нь явсан. Тийм учраас чамааг ашиглах үедээ дуудан штэ энэ ард түмэн чинь. Тэгэхэд чи үгүй гэж хэлдэг юм уу? Тэгээ за эн чин буруу юм байна. Оо тэрний далимдуулаад бас нөгөө улсууд чинь дайрд юм байна л. Оо энэ амтин хэзээч тэр лөө орохгүй гэсэн. Одоо л энэний чин дараад авъя. Одоо л энэний чин нухаад авъя ч гэдэг юм уу. Дээрээс ирээд бүр дэвшээд байдаг, хазаад байдаг, шүтгээд байдаг, хөндөөд байдаг, хараагаад байдаг. Тийм юм байна л. Тэгэхээр би хэлж байгаа. Би ерөнхийлөгчийн хувьд Монгол улсад тангар өрсөн, цэргийн хүний хувьд би эх орондоо тангар өрсөн, эх орондууд бол бос чи гэдэг юм бол би босоо л орсон. Эмэл үүрэгтэй. А өнөөдөр би энэ гишүүнийхээ гишүүнээс хэрэгээд ингэж явж байгаа. Тэр Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай асууж байна. Ер нь монголчууд чинь ингэж л хардаг, уужим хардаг болсоод шүү дээ. Бид нар жалганаасаа, бид нар яг улс орноосоо гараад ерөөсө бусад улс орнтой бид яаж өрсөлдөх юм? Манай бизнесүүд бусад улс орны бизнесүүдийн хэмжээнд яаж хүрэх юм? Эдийн засгаа чи яаж 3 4 дахин хэлэх гээд байгаа юм? Ямар ч боломж алга болч тийгээд байгаа байхгүй юу? Тэр тухайн компаниг тухайн аж ахуй нэгжийг л тийм болохт нь туслал да. Чи аж ахуйгаа, чи хувийн бизнесээ 3 4 дахин тэлээд өгөөч гэвэл бүгд тэлж чадах юм бол Монголын эдийн засаг чинь тэгээд тэлэгдэх л байхгүй да. Тийм боломж байгаамаа. Тэгэхээр манайх чи ерөөсөө өөрөө өөрийгөө иддэг, хийж байгаа бүтээж байгаа иддэг шимэгч эдийн засаг. Тэр одоо бүр хамгийн муухай өөрөө өөрийгөө иддэг болсон шүү дээ. Өөрөө өөрийгөө иддэг систем бий болсон. Энэ дотор бид нар 19 жил болж одоо Монголын эдийн засаг өсөхгүйгээр 10 гаруй жил боллоо шүү. Дахин өсөхгүйгээр нэг үе чинь манай үндэсний нийт бүтээгдэхүүн чинь 2 тэрбум доллар байснаа л 4 болоод дахин өссөн шүү. 4 болж явж ирсэн шууд 8 руу өсөрд юм байна л. 8 тэрбум 12 хүрч ирсэн. Тим агуу байсан шүү. 10 хүрчих юм бол бид 30-ийн төлөө явдсан юм байна лээ. 30 тэрбумын төлөө эдийн засаг. 30 хүрчих юм бол бид 37 гэж ярьдгүй юм байна улсууд чинь 50 гэж ярьдсан юм шүү. 50 тэрбумын том эдийн засагтай таны өнөөдрийн байгаа хөрөнгө орлого бүх юм 5 дахин нэмэгдэнэ гэвэл одоо бид нэр 90 тэрбумыг зүүдэлт юм байна лээ. Одоо зүгээр миний харж байгаа бол 11 сарын 3-нд Байден гарах магадлал бол нэлээ өндөр болчихлоо. Ер нь нэг юм үзэгдэлчин гарч ирээд энэ нэг олон нийтийн хэвлэл мэдээлэл олон нийтийн энэ нэг юмар дамжаад хүнийг амархан таньж мэддэг болсон байна. Би 20 хэдэн жил улс төрд явж ийж миний нэр одоо яаж үнжээсэн зарим нэг хүнийг харахад 2 жил болоогүй хөөрхий бүр тэр шалан дээр унтсан яаж вэ? Тиймэрхүү тохиолдол харагддгийг юм байна. Тэгэхээр энэ бүхэн бол юу вэ гэхээр одоо энэ орчин үед энэ технологи бүгдээрээ гар утстай бүгдээрээ дуу хоолойгоо гаргаж чаддаг ийм болцсон улс оронд удирдахч хүн байна гэдэг бол маш хэцүү юм байна. Та нар нэг зургаттайгаа хэрэлддэг шүү дээ. Тийм ээ тийм гэл ерөөсөө хүн бүхэн зургаттайгаа хэрэлдэж байдаг гэж ярьдаг шүү дээ. Яг л тэгж байгаа. Яг тэгж харагдаач гэж хэлж байгаа үст дээ. Оо энэ муу чинь ийм шүү дээ гэж ярьж байгаа үст. А заримдаа муулж байгаа бол үгүй ээ гэж нөгөөтгөө өшгөх гэж сувгаас олж байгаа үст. Яг тэрнтэй адилхан. Тэгэхээр хүнийг таних энэ бол энэ дэлхий дээр явж байгаа технологи их том хөгжлийн нэг ач холбогдол энд байгаамаа гэж би хэлий. Долгор сүрэнгуан тэр нэг асуусан асуулт тэр 49 мэсгээд асуусан. Би тэр тухай энд ерөөсөө ярьж болохгүй. Би олон удаа ярьсан. Хүмүүс их сонирхоод байгаа. Тэр шүүхтэр очиод би ганцхан юм ярьж байгаа шүү. Би ер нь боддгийн тэр янз бүрийн яригдж байгаа асуудал тэр юм бол дундаасаа зогсож болохгүй. Би хөвдөө ингэж хэлдэг юм. Монголд улс төрийн өндөр төвшөнд хаанч ажиллаж байсан, ялангуяа төрийн өндөр төвшөнд ажиллаж байсан над шиг хүн. Тэгээ над шиг янз бүрээрээ хилүүлсэн хүн өөрийнхөө тэр хуулийн байгууллага нь ямар ч вэ? Хиний дүрм заавраар хөдөлгөгч болсон бай. Шалгуулчихад бол гэмгвэ. Гэхдээ ер нь би өөрийгөө хамгийн сайн мэднэ үст. Би юу хийснэ мэднэ. Яг миний хамгийн ойрхон байгаа хүмүүс хүртэл зарим нь мэдхгүй юм байгаа шүү дээ. Эргэлдэж байгаа юм байгаа шүү дээ. Би өөртөө ихтэй байна.
Тийм учраас би тэр хуулийн байгууллага руу нөгөө гутлаа өмсөж зангиагаа зүүгээд очихдаг чинь тэр байхгүй. Тийм учраас би зүхтаал өөрийгөө хамгаалуулаад тэгээд байдаг. Би тэр асууж байгаа асуултанд нь хариулж байгаа, ярьж байгаа юмд нь ярьж байгаа, наа чи худал байна гэдгийг хэлж байгаа, наа чи зохион байгуулалтаа ингэж яах гэдгийг хэлж байгаа. Тэгээ би ганцхан юм хүсэж байгаа, наа чи шүүхтэр очоо шийдэгдэх шүү дээ. Харин шүүх хурал чинь нээлттэй болох шүү дээ. Гэхдээ та нар мэд хэрэгтэй Монголын ард түмэн. Намайг 5 удаа парламентэд сонгож ирсэн, 2 удаа ерөнхий сайдаа хийлгэж ирсэн, 2 албан хугацаанд ерөнхийлөгчөө хийлгэсэн учраас Монголын ард түмэн элбэгд орж гэдэг хүн ямар гэм хийсэн юм, ямар гэмт хэрэг үлдсэн юм, юу хулгайлсан юм, юу идсэн юм, ямар муу юм хийсэн юм бэ Монгол улсад гэдгийг тэр шүүхтэр шүүхтээ намайг ил тод шүүчих гэж байгаа би бол. Та нар ялалдгаараа ялал те. Тэнд одоо хүмүүс нь тэр өмгөөлдөг нь өмгөөлөг, тэр шүүгч нь сонсог, би өөрийнхөө байс өрийг илэрхийл. Бүгдээрээ би ерөнхийлөгч байх хүртэл янз бүрийн төвшин шүүх хурд болж ирсэн, янз бүрийн хүмүүс орж ирсэн. Тэгэхэд би тэр хүмүүс бас л орилдөг байсан. Ил тод, илмээр байна, шууд явуулмаар байна. Ерөөсөө шууд явуулсан дээр гэдэг байс үүтэй байсан. Одоо ч энэ хүмүүс тийм л багтна. Та нар юу гэж хэлэх вэ? Ягаад гэвэл би сонгож ирсэн юм. Ягаад гэвэл тэр чинь Монгол улсыг төлөөлж ирсэн хүн байна. Монголын ард түмнийг төлөөлж ирсэн. Та нар тэрнийг ялцах гэж байгаа бол надад л харуулчих. Би сонсомоор байна. Тэр хүний хувьцаая, тэр хүний тухай ярьж байгаа юм миний амьдралтай холбоотой. Зарим нь Монгол улсыг барьсан гэж байна. Энэ 30 жил дээрээс ганцхан хүн Монгол улсыг барьсан, Монгол улсыг доош нь хийсэн. Би зарим хүн хэлдэг. Монгол улс даяар ганцхан хүн гарч ирээд 30 жил улс орно боллоо, үгүй хийгээ, нэгдэл уугаад одоо тэгэл бүхэл тэр маа хүүсгээл тэгэл толгоолол явсан юм бол. Дүнээрээ одоо бид нар бас бодмоор байна шүү дээ. Бид нар өөртөө нэг жоох итгмээр байна шүү. Өөртөө нэг заяач нь тэрдээ гэж хэлдэг шүү. Энд чи ард түмэн хөвцөйгаа шийддэг л болсон шүү. Тэгэхээр нэг ийм маягаар бидний үйл ажиллагаа явах ёстой. Тэгэхээр тэр асуудлууд янз бүрийн тэр яригдж байгаа юмнууд бол шүүхийн шатанд очихоос наа би бол юу ч гэж хэлэхгүй. Хэнийг ч намайг шүмжиллээ гэж би цагдаад өгч байгаа. Би албан тушаалгүй болоод ингээд өнөөдөр шалгуулаад ингээд явчих. Ийм л байх шээ. Албан тушаалтай болохоор би хэрэгээ дараад шүүхтуудад энэ хэргийг алга болго, энд нэг юм гарах юм шиг байна, энэнийг дуусгах гэж байна. Нэг жахан би хийж байгаа. Би өөрийгөө мэдэн ш. Миний эргэн тойрог, миний ойрхон байгаа, миний үр хүүхэд зарим нь хэрэгдлийг. Вэ энэ ийм муухай юм хийсэн яаж ч үр хүүхдийнхаа нүрийг харамж хийж байгаа шиг. Янз бүрийн над руу дайрдаг ш. Тэгээ би хэлдэг. Тэд нар намайг хамгийн түрүүн сайн мэддэг ш. Миний аав бол хизээ шулгаа хийхгүй. Миний дүү бол хизээч одоо 8, 7 ахтай байсан ч гэсэн нэг нь авчирээ дээд сайд болохгүй гэдэг мэддэг л байхгүй. Төрөөр дамжуулж тэр гэр бүлдээ юм өгдөг хүн биш. Миний дүү хизээч нэг уул уурхаан лиценз эзэмшихгүй. 30 жил төрд явлаа, намайг уул уурхаан лиценз эзэмшээд ингээд хэдэн уул уурхаан идээд уугаад гэж байна. Тэгэхээр тэр ярьж байгаа тэр зүйлүүд, тэр юу ярьж байгаа юм бол бүр ёстой нэг одоо нэг чулуу бүхнийг сөхөж үзэж, тэр хашхирам бүхний тэр цуурай бүхнийг сонсч үзэж, тэгээ хард цагаан ялах ёстой. Тийм учраас тэр шүүх тэр юм нь илэл болох ёстой. Ингээл болоо. За энэ дээр нэг их чухал юм ярьсан. Миний нэг санаа ерөөсөө Монголд бол яг үндэ бол үжил санааны хүнд ерөөсөө авчил байхгүй байна. 30 жил үзэл санаа хуваагдаагүй байхгүй. Яг ингэж яваад үсэх юм бол Монгол энэ нэг социализм хуучнаа саналцсан энэ үзэл санаа чинь бараг 90% яваад байгаа шүү. Нөгөө талд нь тэр хувийн өв чөвхөний их хэчлээ улс үндэсний уламжлал гэдэг тэр уламжлалт үзэл санаа чинь байхгүй. Манай хэвлэл мэдээлэл хуваагдаг. Монголд бүртгэлтэй 60 телевиз байдаг бол уг нь 30 телевизэн зүүнийг дэмжлэг 30 телевизэн баруун талаа дэмжлэгэл байх шээ. Энэ байхгүй ш. 50 хэдэн телевиз нь бүгдээрээ тэндээс мөнгө аваад тэдэнлүү тараагаад байж байгаа. Телевиз байхгүй тэр орон нутгад ажиллаж байгаа тэр 3-аас хойш санал өгөх гэж байгаа хүмүүс чинь 100 мянгаар 50 мянгаар мөнгө өгч байгаа юмс. Харин тэгж байхад тэнд байгаа тэр идэвхтэй сошиал дээр явж байгаа улсуудыг яаж худалдаж авч тэр сүргийг бий болгож яаж дайруулж ийн гэж бодож байна. Ер нь зарим хүн бол зүгээр муухан хүн бол айлуучээ цааш харсан. Сэтгэл санааны хувьд бол тийм нөхцөл дотор байгаа ш. Монголчуудын сэтгэл зүг яаж муухай болж. Гэхдээ л үнэхээр нэг монгол хүний яс, нэг монголчуудын энэ нэг эрхчлөгийг эхэлсэн энэ нэг үзэл санаа чинь бол
их айхтар байд юм. Тэгэхээр энэ хуваагдаагүй. Миний боддог бодол бол энэ үсэл санаа хуваагдах ёстой маа. Өнөөдрийн миний ярьж байгаа, та нарын ярьж байгаа, та нар хэн ч очоод, хаан ч очоод ярьж чадах шаардлагагүй тухай 24 цаг ярьж идэх шээ. Одоо энэ дэлхийн том орнууд тийм л байна. Америк гэхэд CNN гэдэг нь тэр ардчилсан намынхны тухай ярьж байна. Тэр Fox News гэдэг нь бүгд найрамдах намын тухай ярьж байна. Тарампийн тухай сайн юм сонсъё, үний юм сонсъё, бодтой юм сонсъё гэвэл нөгөөхийн хар шүүмжил сонсъё гэвэл CNN-ийг сонс. Би яг тэрнийг хараад байж. Яг тэр Америкт тэр улс төрийн бодлогод оролцож байгаа тэр хүмүүстэй адилхан би тийм дүн шинжилгээ хийж чаддаг. Ягаад гэвэл тэр нь байна. Манайд үнэн санаа хуваагдаагүй учраас энэ өсөлтөө чинь бий болохгүй байна. Манай нөгөө том аж ахуй нэгжүүлэх хүртэл тэгээ зосчдаг. Тийм байх ёстой шүү дээ. Уг нь би энэ намын хандивлэгч аа. Арчилсан нам руу явхад татвар минь бага байдгийн, арчилсан намыг дэмжихэд хүнд суртал нь бага байдгийн, арчилсан намыг дэмжихэд дарамт нь бага байдгийн гэдгийг мэддэг бол тэр хандивлэгч чинь энэ нам яа зогсдог. Тэр нь ил тод байдаг. Бизнес нь хүртэл ингэж хуваагддаг байхгүй. Бид нар ингэ боджээ. Монгол олон намын тогтолцоо тогтчвал олон ургуулч үйлчлэл бий болно, баталгаатай болно гэсэн чинь тэр үндсэн юм одоо л хуваагдаагүй. Энэ нэг хэсэгтээ явах юм шиг. Би хөөдөө бизнес асуудлууд хэлдэг. Та нар үнэхээр асуудлаа юу яа гэвэл тэр баруун зүг, тэр хүнд суртлыг үгүй ядж байгаа бол, төрийн дарамтыг үгүй ядж байгаа бол, мэрэгжлийн хяналтын тэр шалгалтыг үгүй ядж байгаа бол, учруулаад байгаа татварын дарамтыг үгүй ядж байгаа бол, тэр одоо үжил санааг дэмждэг, тэр хэвлэл мэдээллийг дэмждэг. Гэтэл тэрний нотлох хэрэг баг байхгүй. Тэгэхээр энэ хуваагдааг байхад манад бол ардчил баталгаагүй. Бид нар хичнээн сайхан намын хувьд хичнээн сайхан юм гаргаад энэ хуваагдал алга ба шүү дээ. Энийг өнөөдөр хүмүүс бас мэдээгүй явж байна. Өө нэрэ тийм биш дээ. Яг бодоод байсан. Бүр манай намын их идэвхтэй гишүүн надад тэгсэн шүү. Элбэг дарга та их олон зүйл хэлсэн ганц зүйл дээр би үнэхээр баярлалаа. Нэрэ тэр хуваагдал чинь алга байгаа юм шүү дээ. Бизнесийн хөвдөөч баруун зүүндээ гараагүй байна. Яг үндэ бол. Баруун зүүн гэдгээр мэдгэчгүй юм. Тэгэхээр тэнд хэн бэ? Хэн чан хашгирж байна? Тэрлүүл гүйж очих бэлэг барих гэж гүйж. Тэгэхээр энэ хуваагдал байхгүй байхад бол бид нарт бол тэр юмнууд бол явахгүй. За тэр хятадын соёлын геноцид гэдгээр нилээ ярилээ. Зүгээр энэ олон улсууд явж байна. Би хөвдөө боддгийн. Сая надтай өчгөр гадны бас хэд хэдэн хэвлэлийн байгууллагууд бүр тэр Гонконгоос холбогдоод ярьж байна. Тэгээд над хэлсэн 90 онд Монголын тухай манай энэ Гонконг гэдэг шиарэ ардчилсан маягтай чөлөөтэй байгаа юм л да. Тэнд байгаа сэтгүүлчин хэвлэлийн корпус гэж байгаа. Бид нэр цуглаад ярьж ирсэн 90 онд Монголын тухай нэг бахан монголчуудын тухай Монгол улсын тухай энд ярьдаг байсан. Одоо харин энэ өвөр Монголд болж байгаа үйл явдлаас шалтгаалаад танаа тухай бас манай энэ хэвлэлийнх их анхаардаг боллоо. Тэрэн дотор бас энэ Монголын хуучин ерөнхийлөгч гээд таны ярьж байгаа юм гээд ингэж над руу ярьж тэгээд асууж ирсэн. Би хөвдөө хэлсэн. Гэхдээ энэ бол Монголд болж байгаа ч үйл явц биш. Дэлхийд даяар болж байгаа. Би ганцхан жишээ хэлье. Los Angeles Times сонин дээр гарсан юмыг би орчуулад тавьсан. Тэн дээр Хятадын коммунист намын Ахмад гишүүд Си Цзиньпин дарагдаа захиа биччихээн. Юу гэж биччихээн ихээр 1950-60-ад оны үед соёлын хувьсгалын үед бид нарыг өвөр Монгол цөлсөн юм аа. Тэгээд тэнд ажил хийж яхад тэр монголчууд яаж энэ бүгд найрамдах Хятад ард улсын төлөө зүтгэж байгааг бид нар харсан. Тэгэхээр монголчуудыг ингэж гомдоож болохгүй. Монголчуудыг тэр 3-4 мянгаар нь хорж болохгүй. Тэр бичиг мичгийг нь хорж болохгүй. Монголчууд чинь харин хэв нийцтэй, эв найртай улсууд юм байлээ. Ингэж хоржогоод уурын хүргээд өвөр Монголыг дахиад хоёр дахь Шинжаан болгочих ваа. Та нар боддоо. Хятадын коммунист намын Ахмад коммунистууд дарагдаа тэгэд захиа өччихэл. Тэгэхэд Монгол сууж байгаа мах цусны тасархаа бид нар бүлгцээлсэн юм шиг дуугаа сууж иж болох уу? Болохгүй. Тэр ар Монголд яаж байгаа бол, тэр Монгол улсад яаж байгаа бол гэдэг бид нарыг харж байна. Хятад хүн бичиж штэ. Хятадын цагаан хэрэм гэдэг бол манай хойд хэл шүү. Тэрнээс цааш байгаа тэр нүүдэлчдийн хэл гэдэг бол тэр Монгол хэл бол хэдэн мянган жилдээ тэн дээр бий болсон шүү. Хятад улс хизээч одоо Монгол улс хизээч Хятадын харьяанд байгаагүй. Харин Хятад улс Евразийг нөмөрсөн том эзэнт гүрний харьяанд байсан шүү. Тэр нь Монголын эзэнт гүрэн байсан. Нэг хэсэг бид тийм явсан гэж Хятад хүн мичиж шүү. Тэр цагаан хэрмээс цааш байгаа нь бол тэр газар дээрээ үүссэн улсаа, тэр монголчууд чинь, өвөр монголчууд чинь. Тэр газар дээр бий болсон хэл тэр шилийн голмол гэдэг чинь.
тэр улсуу тэр хилээ хүүхдтэй заах хэрэгтэй. Ерөөсөө ямаад асуудал үүсээд байгаа гэхээр хөөрхий тэр сургуулийнх нь хүүхдэд тэр монголоор хэл бичиг ордог байсан тэрний хятадаар оруулъя, хос бичгээр оруулъя гэж шаардаад одоо монголоор заадаг байсан юм. Хятад монгол гэж ярьж байгаа дараа бүгдийг хятадчлах гэж байгаа. Түүхээ бүгдийг хятадын түүхийг орчуулаад бүгдийг тулгуулж байгаа. За тэр нь ч тэр улсын асуудал юм. Ий зүгээр л СЖП-ийн дараа захиа өчгтэй би тэгжил битсэн. Та бүтээр хоёлаа аав хөө. Гэхдээ одоо миний хүүхдэд аваачид өөр орны хэл. Одоо миний хүүхдэд аваачид хятад хэл заагаад ихтвэл би уурлаа шүү дээ. Энэгээр сур гэвэл монгол хэлээ сурч болохгүй гэв. Тэгэхээр яг ийм байдлаар бид нар хандаж болохгүй маа. Энийг та ойлгож зэрэл гэж би захиа өччихсэн. Тэгэхээр учир нь ийм юм шүү. Энэ яг маш зөв нэг асуулт гараад. Манай энэ бизнесийн байгууллага зах зээл эдийн засгийн байгууллагын хүрээнд байгаа маш том дутагдал байна. Яг үүндээ 30 жилийн өмнө энэ бизнесүүд бид нар том хувийн бизнесүүд гэдэг яг хөөрхий татвар төлөөд Монголын эдийн засаг Монголын энэ цалин авж байгаа бүх хүмүүсийн юмыг одоо 70% хувийн хувийнх нь даагаад явж байна. Би хэлдгийг энэ хувийн хэмшил худалдаа намайг хийж байгаа ч гэсэн энэ хүмүүс чинь бүгдээр л Монгол улсын иргэд. Бидний зорилго бол энэ хүмүүсийг дэмжих, гэр бүлийг дэмжих, хувь хүнийг дэмжих, бүтээж хийж байгааг дэмжих. А бүтээж хийхгүй байгаа улс халамжлах хэрэгтэйг нь жоохон хэсгийг халамжилдаг. Төрөө хүн суртлаа багасгах гэдэг нөгөө бидний ярьдаг. Тэгсэн энэ бизнес дотор нэг ганц шүүмжлэлтэй юм байна. Манай бүх бизнесүүд олон нийтийн болоогүй. Та нар бодороо Европ тэр үед коммунизмын гэдэг тэр 20 оны үед гарч ирсэн тэр коммунизмын тэр одоо сүгс үдер чинь Европыг бүтэн бүрхэж чадхал байсан. Зөвлөлт бот улсаас цаашаа гарч чадахгүйсэн. Дэлхийн 2 дугаар дайны дараа олон орон социалист болсон тэрнээс цаашаа явах байсан. Америкч гэсэн коммунист болох боломжтой байсан. Яагаад коммунист болоогүй? Яаж аварч үлдсэн? Хэн аварсан? Ганцхан юм аварсан. Олон хүчин зүйл байгаа тэрний хамгийн гол хүчин зүйл. Бүгдээрээ л ашиг олж ирсэн. Тэр нь нөгөө нэг олон нийтийн гэж яриад байдаг шүү дээ. Нэг хөвцөө гэж яриад байдаг шүү дээ. Манад нэг хөвцөө гэж ярьж байна да. Таван толгой молгоо. Би одоо 400 сая төгрөгийн тэтгэвэр авж байгаа бол 100 сая төгрөгө банкны татгалуулбал ерөөсөө нэг 2% хөвтэй юм байна. Энэ сайн компани хөвцөө худалдаад авчих юм бол миний 100 сая төгрөг чинь жилийн дараа 120% өсөх юм байна гэдгийг мэдэх юм бол тэр хөвцөө хүмүүс худалдаж авдаг. Тэрний хоорондоо зардаг. Одоо хятад Монголоос илүү хурдтай зах зээл рүү орж байгаа. Одоо хүмүүс ярьдгийн хятад тэр ахмадууд цушаал гар утсаар нухаал ингэдэг. Тэгээд асуухаар тэр хөвцөөнийхөө үнийг л харж яд юм. Гэхдээ тэгнь шүү дээ. Өөрөө 100 сая төгрөгөөр ч юм уу тийм ээ 200 сая төгрөгөөр 50 сая төгрөгөөр юм худалдаад авсан болвол тэрний үн үнжээнүү босч ийнүү гэдгийг та үргэлж нөгөө фэйсбүүкээр шалгадаг шалгана. Яг Монголын бүх хувийн аж ахуй нэгжүүдийг одоо бид нэр илүүл шахах ёстой мэйлээ. Та нар хэдэн тэр үмийн мундаг хэдэн аж одоо татвар төлж гэнэ гэдэг нь бүгдээрээ л энэ баяж боломжоос бүгдээрээ л баяж юм. Нэг компани томорж байгаа бол тэнд 60,000 одоо хүн тэжээдэг компани байлаа гэхэд тэрний цаана 600,000 хүн хөвцөөг нь эзэмшдэг байна. 100,000 хүн хөвцөөг нь эзэмшдэг байна. Тэр ерөнхий сайд руу гүйж очтгүй байхгүй тэр компани. Тэр компани захирал тэр ямар чаддаг байхгүй. Тэр хийх гээд байгаа шоронгоос тэр татвараас айдгүй байхгүй. Тэр хөвцөө эзэмшигчдээ хэлчдэг байхгүй. Хей, таны оруулсан байгаа мөнгө чинь таны хамтдаа амьдралын үйдэн татах гээд явж байгаа юм чинь эднэр дээрлэхэд энэ засаг ийм муухай бодлого гаргаад байна. Тэгэхээр та нар ч босоод ирнэ шүү дээ. Энэ явахгүй байгаа шүү дээ Монгол. Тийм учраас энэ хөрөнгөний бич гэдэг юм. Нэг энэ зарим нэг ерөнхий сайд гарч ирээ хийх гэж оролдоод хийч чадаагүй. Яг тэр Лондонд яаж ажилтгийг, Гонконгод яаж ажилтгийг, яг тэр дүрм журм хуулийг бүгдийг нь хуулж авчир тавиал. Тэгээд дээр нь тэр удирдлагын шууд гадны хүнээр тавиал, гадны чадвартай мэрэгжилтнээр тавиал. Тэгээд Монголын энэ аж ахуй нэгжүүд яг одоо тэр хувьцаагаа хамтдаа юу яадаг хамтдаа өсдөг. Надаас 50,000 төгрөг орлоо, танаас 20,000 төгрөг орлоо, эндээс 30,000 төгрөг орлоо. Тэр компаниуд өөрийн эргэлтийн хөрөнгөтэй болчдөг, өөрийгөө тэлэх боломжтой болчдөг. Нөгөө эдийн засгийг томруулъя гэж би яриад байж тээ. Энэ чинь томруулах хамгийн гол арга энд л байгаа байхгүй. Тэр улсаас тэр үнтэй зээл мэл гэж гуйдаг бишээ. А тэгээд та бүхний хувьцаа хоорондоо шууд зарагдаж байдаг. Шууд нөгөө хөдөө аж ахуйн банкны дансан та мөнгө шилжүүлж байгаа шүү дээ. Хажууд чинь хөвгч чинь ирээд аав надад 20,000 төгрөг өгөөс гэсэн. Гэхдээ аавд нь алга байна. Аав нь чамд данснаасаа шилжүүлгээ шилжүүлчихсэн гэсэн. Яг тэрнтэй адилхан миний хувьцааг та худалдаж авах гэж байгаа, би зарах гэж байгаа бол шууд харагдаж байдаг. Тэгээд мөнгө нь шилжчихэд 20,000-аар би хувьцаа худалдаад авцсан байсан чинь та 30-аар авах гэж байгаа бол над мөнгө хэрэгтэй бол би 30-аар зарчих шүү дээ.
Тэгэл 30-аар ингээл тэр нь чөлөөтэй зарагдчихэд ямар ч хүнд сурталгүй зөв байх ёстой. Манай энэ компаниуд чинь намууд нь фракцийн намууд, намууд нь нэг дарга тойрсон бүлгэллийн нам. Учир утгагүй улс төр тийм байгаа юм шүү. Ажхуй нэгжүүд нь гэр бүлийн ажхуй нэгж хэдэн ах дүүгээл тэтгэчихэд тэрнээс цааш гарахгүй байна шүү. Монголын ард түмэнд энэ өмч хөрөнгө хүрэхгүй байх гэдэг чинь энийг бид нар харчаад хэлээд байгаамаа. Тэгэхээр энэ хуулийг эдийн засгийн хувьд бид нар оруулаад энэ хөрөнгийн биржээ ингэ шилжчих юм бол болно. Тэгээд тэр нөгөө том үйлдвэр гадна дотноос олоод ирлээ барьлээ гэж байгаа тэрнийхээ хувийг гаргаад захахгүй юу? Тэр одоо 49 мэсгээл яриад байна шүү. Тэрнийг гаргаад бүх хүн худалдаж авах ихтэй байвал ямар уу? Тэгээд нэг хүн тэдэн төргөнөөс дэш авахгүй гэж тэмээтийн тогтоож хэлсэн. Бүгдээрээ тийм баян биш шүү. Нэг хүн авахдаа 100 мянган төгрөг 10% цаад авах ихтэй ч байд юм уу те? Тэгэхэд чинь тэгээ тогтоодсон байхад дараа нь тэр нь эргээл танд орно шүү. Та гудсан дороо юм уу банкнд мөнгө хадгалуулж тэгэж хөдүүлж явж яснаас бүгдээрээ л баяжил та. Тийм биз дээ. Миний хүү сайн одоо үйлдвэр байгуулаа явж байгаа. Би хүүгийнхаа үйлдвэрийн хөвцөгийг худалдаад авчихъя. Би тэтгэврийнхээ мөнгийг хүүгийн одоо ачгүй ирээд булаагаад аваад явж яснаас өө өвөө аавын чинь хөвцөг авчлаа сая 100 мянгаар минийхөө. Тэгээд аав чинь сайн ажиллаа тэр 150 болохоор өвөө эндээс өгнө гэж сууж ийлээ. Бүх дэлхий энлүү явж байна. Энийг шаарддаг, энийг хийнэ гэж хэлдэг, зах зээлийн журмаар нь хийнэ гэж хэлдэг нам бол ардчилсан нам л байх шээ. Ингэх юм бол биднийг чинь зүгээр гэмжээл босоод ирнэ. Энийг бид нар ярьдаг байх хэрэг. Тэгэхээр энэ бол явахгүй байгаамаа. Манад энэ үйл ажиллагаа алга байна л гэдгийг хэлэх гэсэн. За ингээд яриад байвал олон зүйл, олон юм зүйлүүд яригдчих юм байна. Би нэг ахмадуудын бас хэлээд байгаа нэг үгтэй их үнэн байгаа. Монгол манай арчилсан нам бол уламжлалаа дэмждэг нам. Монголчуудын уламжлал ийм байдаг юм аа. Би хэдийгээр ахмад болсон ч гэсэн намайг яг ахмадын асарх байранд миний бэр юм уу, миний хүү аваач хайчдаггүй байхгүй. Бусад улс оронд бол ер нь тиймэрхүү шүү дээ. Бусад улс оронд 12 дугаар ангиа танаа хүүхэд төгсөөд сургуульд орохгүй бол за чи 18 хүрлээ 12 дугаар ангиа төгсдөө миний хүү коллежд орох ёстой. За чи орж байгаа юм бэ? Гэхдээ одоо чи энэ сууж байгаа өрөөгөө нэг өрөөгөө түрээслэн шүү манахаас гээд аав нь хэлээ сууж байгаа шүү. Кинон дээр тэгээ гарч байгаа. Та нар хассан байхаа. Тэр хүүхэд нь тэгэж явсан хүүхэд чинь дараа нь аав нь 70 хүрээд 80 хүрээд ирэхээр хөөрхийн хажуудаа өөрийнхөө мөнгийг бас хуваалцахгүй хуваалцаж юу яахгүй ахмадуудын байранд явчихдаг. Тэгээ жилдээ нэг иргэд юм уугүй юу. А Монгол болвол хүүхдтэйгээ хамт ээж аав нь босч ирдэг. Эмээ өвөө начтайгаа хамт өтөлдөг. Эргээд гурван хүүхэдтэй байхад арай нэг ойрхон царайтай цайтайгийнх нь хажууд сууж яагаад одоо ингээд цаашаа явдаг ийм уламжлалтай. Бид энэ уламжлалыг дэмждэг. Энийг өрх гэрийн уламжлал гэж байгаа. Энийг Монгол уламжлал гэж байгаа. Энээсээ бид нар ерөөсөө эмэх хэрэггүй. Бид нар бол эх оронч үзэлтэй. Бид нар бол үндэсний үзэлтэй. Монгол улсынхаа төлөө бид нар тэр Чингисийн төлөө. Тэр Чингис хааны төрсөн өдөр гэж би гаргаад тэр Монгол улсын талрах одоо тэр амралтын өдөр болгоод ингэж ясан бахархлын өдөр болгож ясан. Тэр чинь тийм учиртай байхгүй. 100 жилийн ой эх Монголын тусгаар тогтнол эхчлөөгөө сэргээсээ 100 жилийн ой гэж гарч ирээд тэгээд монголчуудаа нутагтаа эрсгэгээ зарлж ийсэн. Тэр бол Монголоо дуудсан хэрэг. Дээр нь Монголын гадны төрсөн хүүхдүүд орж ирэхэд гадны үнэлэхтэй паспорттой орж ирж байгаа. Тэр хүмүүсийг ихэд хөх үнэлэх болгоё. Монгол хэлтэй, монгол бичгтэй хүн хөөгдөө. Монгол хүн одоо тэнд зовж явж байгаа бол Монголд ирэхэд авдаг үнэлэх бий болгоё. Ягаад гэвэл Монгол хоёрдмал иргэн шиг зөвшөөрдгөө маа. Эхлээд хөх үнэлэхээ өгөө шалгаж үзэж байгаа тэр хүн Монголын иргэн болвол иргэн болёо. Монголчуудаа бүгдээрээ олоолаа болцгоё гэдэг чинь энтэй холбоотой байхгүй. Уг нь дэлхий дээр 10 сая монгол байгаамаа. Бид нар энд 3.3 сая л байгаа. Бид нар улам олоолаа болох ёстой. Гэхдээ Монголыг дэмждэг, Монголын зүрх сэтгэлтэй, Монгол улсын хуулийг дагадаг монгол хүн нэмэгдэх ёстой. Өөр хүний тухай яриагүй. Одоо ингээл яхаар оо илбэгдэрч тэрнийг оруулах гэж нэнийг хэлэх гэж байна. Тэгээ тийм хууль оруулаад унжээсэн. А сая би хилцүүлгээ болсон чинь маш олон хүн дэмжижээ лээ. Гэхдээ та нар надад хууль батлаач. Өмнө солонгосд ийм хууль байдаг шүү дээ. Дэлхий дээр байгаа бүх солонгос хүн манай улсын иргэн гэсэн. Боддоо та нар. Тэр солонгос хүн өмнө солонгосын хилээр ороход хичнээн Америкийн иргэн, Английн иргэн, Хятадын иргэн байсан гэсэн яг солонгос хүн бол яг өмнө солонгосын иргэн шиг орно. А би тэр бүх монгол гэж ерөөсөө хэлэхгүй. Тэрэн дээр нь тэр лимит байвал байна, шалгадаг үздэг нь байвал байна. Ян зүрийн шалгуур байж болно. Гэхдээ ийм жоохон уужим сэтгэлтэй байх юм бол болмоор юм. Тэгэхээр ингэж хэдүүлээ ер нь ажил бол яасан юм бэ гэснээр иймэрхүүл
санаанууд надад явдгийг тэгээд энэнийг олон янзаар хэлээд байгаа учраас та бүхэн бас ерөнхийдөө харсан байхаа гэж ингэж бодож байна. За тэр мегмрийн хэлж байгаа тэр эвтэй байж чадсангүй. Ер нь би нэг юм боддог. Тэр хүн бол яг тогоо шанахгүй хоорондоо дуурдаг юм аа. Авгаа нөхөр хоёр хүртэл хоорондоо хэрэлдэж суудаг. Тангир жингэр гэж яддаг. Ахトゥ хоёр хүртэл санаа нийлэхгүй байдаг. Яг тэрнтэй адилхан нэг намын бид нар бүгдээрээ нэг санаатай юм нэгдэлтэй гэдэг хүний хувьд бол энэ хэцүү. А энэнийг юугаар хийдэг? Энийг хуулиар хийдэг, энийг дүрмээр хийдэг, тэрнийгээ бүгдээрээ мөрддөг, муу байгаа бол тэрнийгээ засаад цааш явуул. Тийм биз дээ. Тэгэхээр энэ л байхгүй юу? Улс орны хувьд аж ахуй нэгжийн хувьд стандарт. Наад нэг хүн хэлжээсэн гоо тэр Америкийн тэр хүчтэй болсны чинь их усүрний стандарт юм байл шүү дээ гэж. Яг үнэ стандарт. Би 2003 онд нүх үлдэхгүйгээ лекц уншижсэн. Тэгэхэд би тэр стандартын тухай л ярьжсэн. За тэр ардчлалыг системтэй арчих бодлого явагдаад байна. Энэ бол яг Монголоос ч явагдаад байгаа юм биш. Би зарим нэг мэдээ хараад тэр санаа зовж л байд. Монголчуудыг би нэг өнгөрсөн түүхээс нэг юмд жаахан тийм юутай ханддаг. Буруу болжээ гэж ганц юм. Тэр нь юу вэ гэхээр тэр 30 мянгаар нь 20 мянгаар нь Монголын өнгө болсон тэр хүмүүсийг авчиж хядсан, тэр хүмүүсийг алсан, тэр хүмүүсийг хилмигдүүлсэн. 96 онд манай ардчилсан холбоо өвсөл гарч ирэх хамгийн түрүү юу хийсэн тэр хүмүүсийн төлөө. Гүр намайг их хурлын дэд дарга гэж ажилтаа болгоод анх удаа их хурлын дэд дарга гэдэг тийм ажилтаа болоод цагаат ажлыг удирдан зохион байгуулах улсын комиссын дарга болсон. Гарч ирээд жилийн дотор 5 юм хийсэн. Хууль гаргасан. Тэр хилмигдэхстийг хилмигдсэн нөхөн олгын хууль. Тэр үед 1 сая төгрөг байлаа. Тэр чинь бас уу мөнгө байсан шүү. 1 сая төгрөг. Тэгээд бид нар уучлал гуйсан ард түмнээсээ. Уучлал гуйсан. Уучлал гуй гэж шаарддаг байсан шүү. Улс төрийн шаардлага байсан. Ингиж хилмигдүүлсэн. Тэгээд бид нар тэр хилмигдсэн хүмүүсийг эх орончд гэж зарласан. Монгол улсынхаа эх орны төлөө явж исэн хүмүүс гэдэг. Тэгээд ийм хилмигдэл дахиж гарахгүйгээд хилмигдсэний хөшөө барьсан. Дээр нь хуулийн дотор нь оруулаад өгчихсэн. Манай дарга нар сайн дэж жил бүрийн 9 сарын 10-нд цэцэг авч тавиад байгаа юм шиг. Хуулийн дотор байдаг байхгүй. Төрийн 3-нд дарга очиж хүндэтгэл үзүүлнэ гэж тэр хэлмэгдсдийн өдрөө. Тэгэхээр нөгөө гурав чинь гарч яваад байгаа. Өөрөөс нь хуульгүй байсан бол гарч явахгүй шүү. Тий. Тэгэл багт чинь нэрээ тэгнэ. Тэгэл. Тэгэхээр хууль гэдэг чинь тийм чухал байдаг байхгүй да. Тэгээ бид нар хэлмэгдсдийн музейг нь байгуулж өгч. Байр гаргаж өгсөн эдгэр нураасан. Та нар харж ирсэн. Яг иймэрхүү юм хийдэг байхгүй да. Тэгэл энэ лүгэ орж байгаа одоо. Энэ лүгэ орох гэж оролдож байгаа. Одоо ингээ хараараа зун яваад хар. Гэр бүлэр би үнэхээр ард иргэдэг ингээ явж байгаа баярлаа сайхан амраад явж байгааг хараад баярлтий. Бүгдээрээ ямар ч байх нэг машин унц. Өө энэ тэнд очоод байгалийнхаа сайхан цугаалаад. Зарим нэг улсууд телевизээр тэгж гарч ийш та. Баруунны жиг тохиолдсон байгаа шүү. Тэгээ на ядуу намайг яах гэж байгаа гээд. Тий. Их л ядуу л байгаа. Гэхдээ л баруунны жиг тохиолдсон. Юу 30 жилийн өмнө баруунны жив гэдэг юм харддагчгүй байсан. 91 92 оны үед л нэг ганц нэг машин орж ирж байсан. Бид нар тэрнийг л харддаг байсан. Юу харж ирсэн юм бэ? Юу мэдчихсэн? Ёстой газрын мухур гэдэг шиг л байсан шүү дээ. Яагаад бид нар энийг ярьж чадахгүй? Бид нар энийг хэлэхэд хүн бүхэн ойлгодог. Ийм нэг юм бид нар буруу юм руу авчирсан юм биш. Би түрүүн хэллээ. Бүх буруу, бүх болохгүй байгаа юм бол улс төр дотор байгаа. Улс төр дотор, улс төрийн нам дотор байгаа. Тэгээд намыг ингэж өөрчилнө. Дээрэс нь бид нэр 90 оноос наашаа авахулаад иргэнийхээ улс төрийн эрхийг өгөөгүй юм байна. Намаар дамжуулж хэрэгжүүлнэ гэж болчихжээ. Олон нам бий болчихвол гоё болно гэж бодчихжээ. Тэгсэн чинь энэ буруу байсан байна. Хажуугаар нь ийм ийм хуулийн төлөө бид нар явах ёстой гэж түрүүн би ярьсан. Тэгэхээр ийм ийм боломжууд байна. Тэгэхээр энэ дээр ерөөсөө бид нар сэтгэл санаагаар унах ийм шаардлагагүй л гэж би хөвдөө боддог. Тэгэхээр энэ ардчлалын 30 жил гэдэг бол монголчуудын алдаж унсан ийм л юм. Яг энэ ардчлсан намын ч юм биш. Яг бид нар бас нэг эмжиглээд байдаг. Яа ардчлсан нам өмчилж гээ. Тэр элбэгд орж өмчилж гээ. Би тэр 25 жилийн ойгоор 20 жилийнх нь ойгоор их хурл дээр гараад хэлж илээс. Энэ бол нийт Монголын ард түмний ололтоо. Яг үндэ бол манжийн дарлалд орсноос хойш 300 жил монголчууд зүтгэсэн шүү. Энэ ардчлалын чинь төлөө. Төвнөөс биш 90 ондч биш. Тэр халхууд тэр одоо бусад аймаг яаж үдчихсэн тэр баруун аймагуд яаж үдчихсэн манжийн даралт хамгийн сүүлд орлоо гэж баруун тал нь 70 хуваарь хүнээ хэдуулаад дуусчихсэн. Тийм шүү дээ. Үнэн шүү дээ. Бид нар тийм цусан дундуур өвөгдөөдсийнхаа тийм яс унсан тэр газар дундуур дуулж өссөн усуд байхгүй да. Тийм хүмүүсийн гүрсэд
Тийм учраас бид нар чинь ардчлалын тухай ярьсан юм биш. Тэр 10 хэдэн он болохоор Швейцар руугаа улс болё. Ийм ардчлалын улс болё гэд бидний сортоотой үгдээ сэлжсэн. 20 хэдэн он хэлж байгаа бүгдээрээ хэлмэгдээд 22 он данзан эхэлж буудуулаад бүгдээрээ явж гисэн. Яг үндэ Монгол улс тэр чигтээ бөөсөндөө баригдсан ядуу зүдүү яр тэмбүү гэж биднийг муухай тэгдэг штэ. 10 хэдхэн оны үед юу яхад данзангуу тэр чинь Харли Дэвидсон гэдэг моцихл тохолдоо зогсож байгаа юм штэ. Ер нь бид нар тэр 70 жилийн хугацаанд Харли Дэвидсон гэдэг моцихл үдсэн юм уу? Тэгэхэд манай Богд хаан тэр шилэн порт гэдэг юм чинь 3 жилийн өмнө Америкт анх гээхэд Богдын унаа болоод ороод ирж ийлээ штэ. Улаанбаатар нийслэл хүрээнд дотор гадны нотны 300 одоогор бол аж ахуй нэгжүүд гадаадын хөрөнгө оруулалттай аж ахуй нэгжүүд ажиллаж ийлээ штэ. Та нар дээр 11 оны муухай зургийг үзүүлээд байдаг болохоос биш тэр хүмүүсийн өмссөн хувцас тэр байж байгаа байдлын энэрийг хараараа бас ч тэгтлээ дуусч исэн ч өндөстөн биш. Яг зарим нэг хүний бичсэн юмыг л кино зохиол болгоод ингээд цааш нь аваад явдгийг бас сортоотой явсан шүү. Тэр 600 мянган хүн болцоо доош орж явж байхдаа сортоотой байсан. Одоо бид нар удахгүй 4 сая болох гэж байна. Тэгэхээр эннийхээ төлөө бид нар бол энэ дээр сэтгэлээр унах ийм шаардлагагүй юм. Тийм учраас нэх одоо хүний хийгээгүй бид нар хийчихсэн юм биш. А явах ёстой энэ замыг зарим нь тэгдэг. А хаанаар тэгээд та нар ч ардчлалыг авчирсан ч юм уу үгүй ч юм уу. Гэртээ тэргүй зөвлөлтөд тэр зөвлөлт нь унжээсэн юм гэнэ. Тэгдэг үстэй залуучууд те. Энэ социализм чи тэр 90-ад оны үед унжээс. Нэгэл Монгол унсан юм байл. Тэгэл яг таал тэр үед нь гарахгүй юу да тэгэл таараа тэгээд төгмөг өрөөл явсан юм байна. Бидний тэгэл би тэгэр нөөдөс нэг юм аа. Чи тэгээгүй. Тэр унахгүй газараа бас унахгүй байгаа. Тэр чинь бол зовлонтой ажил байсан шүү. Ёстой бид нар одоо миний өдрийн хэмжээл дотор байгаа. Монголын хөв заяа хутхны ирнээр байна гэдэг. Үнэхээр хутхны ирнээр байсан шүү. Маргааш очиод шоронд очих, маргааш очиод танк орж ирээд дарах, нөгөөдөр очиод бидний өөдөөс буул хэвсэг хэрэглэх. Тэр бол байж исэн шүү. Тэнд өрөөгч нь бэлдсэн байна гэж ярьдаг байсан юм аа. Тэгж биднийг дайрдаг байсан. Тэгэхэд бид нэр айгаагүй. Тэгээ би хэлдэг. Уу тийм өөрөө унчдаг юм бол энэ хойц солонгос ягаад унахгүй байна. Тэгэд унчмаар биш тийм ч үгүй. Уу тийм өөрөө унчдаг юм бол хууд тэр социализм ягаад унахгүй байна. Өөрөө унчдаг юм бол энэ хятад ягаад унахгүй байна. Өөрөө унчдаг юм бол ийм том гөрөн энэ Орос бас ардчил алгал байна шүү. Казахстан ардчил алгал байна шүү. Өөрөө л унчдаг юм бол уу тийм тэнд одоо босч ирээд хүмүүс хэдэн мянгаараа тэмцээд тэнд улс төрийн хэдэн мянган хоригдлоо тэр орнуудад байж байгаа шүү. Тэр станууд Эгэ Монголд ихээр ер нь бидний ганцхан юм бол тоо шарддаг болсон ш. Ардчлаа. Нөгөө нэг ардчлын баян бүр гээл. Тэр ардчил гээл. Тэгээд энэний чинь төлөө 3 дахь гөрш гээл. Японы ерөнхий сайд хүчээр хараад монголчуудын ерөөсөө л та бүхний дэмжиж энэ явж исний төлөө Монгол төр хэдэн тэрбум долларын зээл тэр тусламж орж ирсэн. Тэд нар бүх энэ Монголд төрсэн байхгүй юу да. Тэр 300 эмнэлэг зөвхөн Японы нэг төслөөр одоо 300 сургууль тийм ээ тэр өвсний үндэс төслөөр баригдаж манай бүх сургуулиуд тэр Японы төслөөр өөдн татгдсан. Манай цахилгаан станцууд бүгдээрээ тэрсэн. Манай энэ автобусны парк нэг үе гадны зээл тусламжаар бүгд шинчлэгдсэн. Бид нар унах унаагүй болоход ардчлалын нэрээр тусалж исэн байхгүй юу да. Энэнд чинь шиний өвөө шиний эмээ яг энэний чинь төлөө явж хөвсөн юм оруулсан. Тэр үед Монгол унчааг болохгүй. Тэгэхээр бид нар бол ийм юм хийж зүтгэж явсан уу. Тэгэл энийг бид нар ярьж явах хэвээр харин энийг ярьж явах бид нар талбар хэрэгтэй. Тэгэхээр энэ хэвэл мэдээлэл нэг талдаа хутгалдагдаад энэ нь одоо ингээд хуваагдаагүй учраас болохгүй байх гэдээ би гол юм энэ сая ярьсан. Тэгэхээр бид нар нилээн өргөн харах юм бол ер нь явах боломж байна. Тэгэл энд их гоё үг хэллээ шүү дээ. Бид нар бол алтаар хэмжиж болохгүй тийм юм бүтээсэн гэж. Үнэхээр тийм. Ирэх чөлөөг бол алтаар хэмжих аргагүй мэйлээ. Намайг ерөнхийлөгч болцсон байхад та бүхэн танилцаагүй. Намайг ерөнхийлөгч болцсон байхад та дэмжиж гүйжсэн юм биш. Тэр үед ч дэмжиж гээсэн. Зүгээр намайг төрөн хэлсэн шүү дээ. Дэслэх цолтоо улаан одсны сурвалжлагч гарч ирээд ажилласаа халагдах хүртэл тэр Монгол улсын хэмжээнд 90-89-с 91 он хүртэл 31 цуглаан болсон байдаг. Тэрний 27-г нь би удирдсан бий. Тэгээд удирдаад үг хэлээд ингээд Орой бүхэн чинь бид нар яадаг байлаа цуглаанаа хийж ирээд оройн цуглаад дараачийн цуглаан дээр ямар лооцон бичихүү хэн нь хамгаалтандаа гарахгүй яах вэ ийх үү тэр чинь бол өөртөө яад зохион байгуулж явж исэн юм бэ? Ер нь бид нар юуны төлөө яаж үзчихэлээ? Тэрнийг нэг тийм амархан тэгэлгүй яах вэ? Тэр үе Монгол ардын өвсгөл намлгайгүй байсан юм шиг байлээ. Тэгж байгаа та нар тэгэл гараад ирсэн шүү дээ хөөхийгээ.
Үгүй тэгдэг шүү дээ. Тэд нар мөн гайгүй байваа. Анхны цуглаан хийхдээ те бүгдийнхэн намтрын худал хүчээр тарааж ялж шүү дээ. Ардчлын 13 хүний одоо хулгайч, худалч, дээд сургуулиас хөөгдсөн тийм биз дээ. Тэгээ тий. Ой ийм одоо заваар шоронд байж явах ёстой юм болсон. Ерөөсөө манай нам бол удахгүй эднэрийн асуудлыг шийдэн шоронд нь авчихин гэж биччихсэн биз дээ. А бид нар тийм гүтгэлгийн дундуур эхнийхээ өдрөөс явсан. Тийм учраас өнөөдрийн энэ заваа юмд дарагдахгүй шовлцоод байгаа юм л багхгүй. Тэгэхээр энд нэх гайхаад байх юм байхгүй. Тэгээд ийм үед бид нар танилцсан уусаа. Ээж нь ийм үед тэр элбэгд орж ичэн таньдаг юм аа гэд. Тийм учраас би итгэдэг сая өөрөө яриа үстэй. Яг л тийм байхгүй. Эмэн тэр үед нь таньдаг байсан. Үнэш биш. Би одоо тэр дээр очиос уудсан байхад нэх таньдаг болцсон юм биш гэдэг. Гал халуун цустаа. Ёстой ганц цэл залуу явахдаа энтэй ч танилцсан байхгүй. Ардчлалын хүн гэж үзвэл. Эрхчлөөг хүн гэж үзвэл энтэй ч танилцсан. Тийм учраас би тэр эрхчлөөг одоо солихгүй. Энэ ардчлсан намыг тэр одоо байгуулад явж байхад тэр ардчлсан холбооны анх дугаар их хурл дээр тэр оройн цуглаад Бат үлэр да дараг тавина гэж ардчлсан нам гэж үйлдвэрчний хөвлөлийн соёлын төв ордон зохион байгуулалт хийгээл сууж исэн биз дээ. Бид нар ер нь тэр үед л бид нар чи энтэй танилцсан байхгүй дээ. Ийм учраас одоо надад ч вэ хинд ч вэ намаа солих юм шаардлага гарахгүй. Тийм учраас бид нар энэ гэр бүрэн дээр л ирж байгаа. Тэгээ бид нар нэгдээд ингэхэд бол энэ орон даяар энэ бүтэц орон даяар энэ халуун сэтгэл 30 жил хатаагдсан халуун сэтгэл энэ бодол бол хэвээрээ байгаа шүү. Тэгэхээр энэнийг л бид нар босоод ирээ Монголынхаа төлөө. Ингээд ахмадн ч вэ залуун ч вэ бүгдээрээ явъя. Тэгээ залуу үе тэр сайхан зөрөгтэй чадaltaа залуучууд байгаа бол тэр хүмүүсийнхаа замыг засчихъё. Тэр хүмүүсийнхаа одоо цааш нь явах нь тусал дэмжиа, хамтарч ажиллая гэж байгаа. Ийм л зүйл байгаа маа. Хэдүүлээ бас энэ залуучуудаа сонсох хэрэгтэй тийм ээ. Өөр бусад янз бүрийн улсуудыг уриад тэгээд өөр үзэл бодол юу байдгийг ялангуяа залуу үе бусад одоо энэ ардчлалын төлөө явж исэн улсуудаа өрхөд нэгтийн үгүүгээд байхгүй баа. Яг л бид нар нэг юм байхтай болчлоо шүү дээ. Тэгээд нэг юм уулзалт ийм юу бол ингээд тогтмолжуулаад цаашаа явах байхаа гэж ингэж л бодож байна. За их баярлалаа.